Ингээд өнөөдрийнхөө зочныг та бүхэндээ танилцуулъя. Soul Lab-ийн маань өнөөдрийн зочноор Гандан Хичлэн хийдийн Дарчаамбал Татцангийн гівш Төвдөн Цэрэн урагтан ирсэн байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн маш их баярлалаа. За та бүхэн ч гэсэн баярлалаа. За өнөөдөр бид ямар сэдвээр ярилцах вэ гэхээр өнөөдрийн ерөн Soul Lab бусад дугааруудаас маш онцлогтой. Бас одоо олон хүнийг сонсоосоо мэдээсэй гэж хүсэж явдаг тэр сэдвийнхаа дагуу хийж байгаа. Өнөөдөр бид юуны тухай ярих вэ гэхээр ингээд одоо өдөр тутамдаа бидний өөрсдөө ингээд яг ямар утга учиртайг нь мэдгүйгээр хийж гүйцэтгэдэг болчихсон тийм нөгөө үйлдэлүүд байдаг те. Энэ маань яг Монгол зан заншил юм уу? Нэг болвол шашны улбаатай одоо ямар нэгэн тусдаа ойлголтууд бидний амьдралд ингэж одоо хөвшил болж үлдсэн байна уу? Тэгээ энэний ард яг ямар одоо утга учир агуулга байдгийм бэ гэдгийг хэдүүлээ өнөөдөр ойлгож авъя гэж хүссэн. За тэгээд хэрвээ утга учирыг нь илүү сайн таньж мэдэх юм бол бүр илүү одоо ач холбогдолтой байх болов уу гэж бодсон. За тэгээд өнөөдрийнхөө сэдвийг бүгдээ хамтдаа эхлүүлцгээе. За ер нь одоо надад ингээд сонир санагддаг зүйлс нь одоо бид нар ингээл Монгол хүмүүс нэг тийм яг бусад орны хүмүүсийг харьцуулахад тий шашинтай юм шиг нэг бол ингээд шашингүй хүмүүс айгүй олон юм шиг тий гэтэл ингээ нөгөө нэг бусад христийн шашинтай хүмүүсийг харахаар баг одоо манай монголчуудаас илүү гүн одоо сүсэг бишрэлтэй байдаг тий байнга одоо залбирдаг хоол идэхийнхаа өмнө залбирдаг за рамаданы сараараа ингээ маш хатууд илэмтэй байдаг гэх мэтчлэнтэй а бидний хувьд бол ерөнхийдөө яг цагаан сарын дараа ингээ дийлэнхтэй засал номоо хэлчихэж байгаа а бусдаараа бол янз бүрийн одоо тийм яг шашнаа одоо чин зүрхнээсээ одоо сүсэглж биширж байгаа үйлдэл харьцангуй бага хэрнээ а гэхдээ нэг тийм үсээд судалтай ягаад ч юм нэг өдөр хардаг ч юм уу тий нэг тийм амьдралынх нь нэг хэсэг болцсон дадал болцсон юм шиг юм үйлдэлүүд байгаад байдаг л та. Энэ яг одоо нөгөө буддын ухаанд итгэдэгтэй орох юм уу итгэдэггүй өрнөө зүгээр л одоо юу гэдгийг уламжлалын дагуу магадгүй хүмүүжлийн дагуу хийдэг юм үйлдэлүүд юм уу? Тэр тэгэхээр бидний одоо за бүгдээр ингээд бүр бага насаа бодъё тий. Тэгээд багадаа бид нар ингээд айхтар сүсгтэйч болоогүй. Тэгээ бас айхтар сэжигтэйч болоогүй юугаач мэдэхгүй байж байгаа. Тэгсэн хэрнээ хүүхдүүд бие биенээсээ ингээд нэг юм сурдаг штэ. Тэгээд ингэхээр болдгоо тэгдийн гинлээ гэд тэгэхээр тэрнийг сонсоод айж явах шиг тий. Жишээ нь бид нар газар ухад тоглож байхад ингээд хар шороо сонин өнгөтэй шороо болоод өрөнгөт хар шороог нь гаргавал ээж нөхтэй гинлээ гэ. Тэгээ яагаад тэгдэв бол гэж яагаад тэр шороо ухснаас болоод тэнд ээж одоо болохоо байх хэвээр бол тий. Тэгснэ нөгөө үхсэн амьтанд таарахаар бүгдээрээ зогсож байгаа пөөтөө тий алсан үнэ хараагаараа ч гэж шиг тий. Тэгээд бас нэг аалзыг алчвал ардан мөнгө олно гэж энэ ч одоо нэг яг мөнгө хэрэгэлдэг байх үеийн л яриа л да. Тэгээ ийм нэтчлэн ийм сонин ийм хар домчигээд байгаа юм шиг ийм сонин зүйлүүд нь бол зарим нь бол хуулиас болсон юм шиг л. Тийм зарим нь болохоор бас тэр шашны бас өсөг бишрэлийн юм явж байна. Гэхдээ тэрнийхээ уг тайлбар ерөөсөө байхгүй. Тэгээ юунаас харж ийн гэхээр шороо ухаж газрын хөрсийг одоо ил гаргах юм бол их засаг хуулийн дотор бол байна гэж штэ. Гэр бүлээр нь цаазлна гэж. Ерөөсө хөрс шороо хөндөждөг гэж хамаагүй ухвал гэр бүлээр нь цаазлаа гэдэг. Тэгэхээр ч одоо ээж байтугай л бүгдээрээ л тэнд одоо хядуулах болчихж байгаа байхгүй. Тэгэхээр тухайн хууль тэгтээ айхтар хэрэгжиж ийсэн үгүй юу? Ерөн зүгээр хэмжээ хамжаатай байлгах гэсэн тэр хатуу төрийн хууль бол ерөөсөө шууд л амтай нь ярьдаг л ийм л хууль байсан юм байна. Дайны үед явуулж байгаа зэх засаг хууль ондоо. Дайныг зогсоолоо гингүүд нэг зогсоох тийм зан үйл хийж исэн байна монголчууд. Дайныг яг зогсоолоо. Тэр чинь баруун Европ руу дайрсан одоо байлдаан бол тэр Тэнгисийн ирэг дээр сүлдэн зогсоох зан үйлээ хийсэн биз дээ. Өгөөдөө хаана таалбарлаа. Эргээд одоо их хуралдаа болно. Бүгд цугал гэдэг юмар Батхан тэргүүтээ хайдуу бүгдээрээ тэр баруун Европын далайн хэрэг дээр юугаа хийлээ гэсэн байгаа байхгүй. Нөгөө дайн зогсоосныхаа зан үйлийг хийлээ гэж. Тэгэнгүүт тэр зогсоонгуудаа
тухайн ард иргэдэд ямар ч хор хөнөөлгүй адаглаад тариан талбайг нь мориор туужуулах юм бол одоо торгох шийтгэх тийм юм яригдчих байгаа юм дээр. Түүн шиг их засаг хуулинд бол тэр одоо эдээ цагаа газар хасгангууд тэр торгох, банздах, ташуурдах тийм хуультай. Малын буян шигийг одоо хэрэггүй хий дими одоо тий нялх төлөөс нь авсан, өглөгөө авсан хэрнээ тэрийг хамаа намаагүй ингэж асгаж утгасны ял шийтгэл тооцож байна. Мал аж ахуйтай Монгол. Тэгэхээр бид нэр тэр малын буян хишгийг хамаагүй асгасандаа хүлцэл өчиж авч тухандаа тэрнээс ингэж айдас авч. Тэр айдас авж байгаа нь тухайн шийтгэлийг хөнгөрүүлэх нэг үндэслэл байсан байна тэр нь бас. Тэгэхээр энийг бол бид нар одоо болдгоон гинлээ гэдэг нь хуулинд нь бүр шингээгээд өгсөн их засаг хууль. Тэгээд тэр газар шороог ухуулдгүй байсан байна. Тэр атсан юмн доогор ордгүй байсан. Та нар санаж байна. Одоо хүртэл ер нь гурвалжин атсан дундуур гардгүй чинь ард авиш дээр бэлэн гараад ирж байгаа. Тэрийг ярих хэрэггүй ойлгомжтой заяа. Тэнд угаасаа өгсчүүлийн ярианд бол хүнийг хорлож тийм атсан юмн дээр хараал ингэж бүтээж тавьдаг байсан гэж дээр үед. Тэгээд тэр улсын нутгийн хүмүүс мэдхгүй тэр доогоор ороход химэрлүндаг нь булаадаг одоо хулгаалт хорлолд өртүүлдэг тийм юм байсан юм л да. Тэгэхээр атсан юмн доогоор ер нь битээ гарч ий гэдгийг бол энэ бол бас нэг үндэслэлтэй юм байна. Тэр амьтан өгцөн байхад нулимаад байдаг нь бол Бурхны номон дээр бол байна. Бурхан багшийн айлцсан олон тарин дотроос Бурхан багш ингээл сууж байгаа бүх шавнартаа нэг дор ингээл бүх юмыг заагаад суусан хүн биш байна. Тухайн үед нөхцөл байдлаас ингээ ургаад юм асуухад тэрэн дээр нь Бурхан багш энд ингэд юм нэг ийм бас нэг арга байд юм шүү гэд номлосон номууд нь тэрийг төвөрлөж аваад жишээ нь засалтай холбоотой номуудын төвөрлснийг бол сундуу гэдэг судар гараад ирж байгаа. Тэгээд тэр өөд болоочийн ном тэргүүт нь бол голдууд Бурхан багш нэг ижитэйгээ уулзах га Тэнгэр рүү нэг хэдэн сарын хугацаатай дэлхий дээр эзгүй байсан гэж үздэг. Тэр Тэнгэр рүү морилсон довцог нь одоо энэ тэгт байна. Буцаад буухтаа өөр газар Санчи гэдэг газар ирсэн байна. Буусан. Тэр газар нь тосож авсан бурхан нь тэр Зандан зуу одоо бүрээдэд байгаа Зандан зуу. Тэр Зандан зуу Бурхан багшийг эртэл яг бурхан шиг ингээд зандангаар бүтээсэн бурхан багш өөрөө арав наалцсан. Тэгээ бурханыг эртэл тэр бурханыг орлоод шавнырын тэр Салжил хаан тэргүүтээ эзэн хаадад номлоод тэгээ бурханыг харахгүй байх их хэцүү байна. Та нэг төлөөлөгч ядаж үлдээгээч гэхдээ тэндээс уралхуун тэнгэр вишүү гарма бүтээж явуулсан. Тэр Зандан гошир Зандан бурхан бол яг хүн шиг номоо номлож ийсэн нь бурхан багшийг тэр Санчи заларж ирэх үед нь тэр дээшигээ бурхан өөрөө заларж ийна гэд нийт хүмүүст очиж угтаж авахдаа дээшээ харсан чигээрээ буцаа Зандан болцсон. Хүн шиг байдлаа хураагаад буцаа Зандан болсноор одоо тэр бүрээдийн Зандан зууд тэр шүтээ ингээд дээшээ харсан тийм бурхан байдаг босоогоор. Тэгэхээр энэ бурханыг яг манжийн засаг сүнэх үеэр нөгөө улаан юуны хувьсгалчдын бослогоос өмнөхөн тэрийг бүрээдүүд наашин Бээжингээс хүрээгээр дамжуулж бүрээддээ залсан юм билээ. Тэгээд тэр бурхан их агуу нандин шүтэн гэж бид нар бол бүрээдийн ихтгэлт хам руу ингээд очиж мөргөнө гэж ярьдаг. Гэтэл тийм нандин шүтэн байхад тэнд очиж мөрөх тухай ойлгохгүй байгаа тийм. Тэгэхээр том багш нар бол Монголд амьдарч байгаа төвд шавнартаа ном заадаг багш нартаа та нар Монголд байгаа дээрээ тэр Зандан зууд мөргөөрэй гэж хэлж явах юм билээ. Тийм нандин шүтэн байна шүү гэж. За тэгэхээр тэр бурхан багш тэгээд Тэнгэрийн орон залрах үедээ юу хийсэн бэ гэхээр ижитэйгээ уулзсан. Ээж Махамая хатан бол өөрийн төрүүлээ 7 чоноог өөд болцсон. Тэгээ өөрийнхөө охин дүүдээ захиж үлдээснээрээ Жигүн дагам хатан бурхан багшийг өрлөг их болж өсгсөн шүү дээ. Тэгэхээр энэ төрсөн эхийнхээ ачийг хариулах гэж Тэнгэрийн оронд очиж тэр нөгөө нэг өдрийн мацаг санваар тэр мааны нүгнээ тэр гүтэн зааж ээжтэй одоо та буян сайн хийвэл энэ Тэнгэрийн төрөл бол туйлын жаргал биш ээ. Тэнгэрийн төрөл ингээд буйнаа барж идэлж дуусаад буцаад доошо бууж ундаг жамтай. Тэгэхээр та сайн буйны сайн хийгээ өрөөл тавьж ингэж энэ орчлон нийтийн зовлонгоос гарах нирваныг олохыг одоо зориход ийм их буян хийх хэрэгтэй гэж ээжтэй одоо ээжтэй гэж байгаа боловч ээжээрээ тэргүүлээд бусад одоо бүх тэнгэрүүдэд ном номлохдоо тэр муу заяанаас
аврах ансан жомжуудтай айлцсан байт юм л. Тэгээ тэн дотор асар их ариус таринуудыг гардаг тарины цомрлог. Тэрийг бас муу заяанд унах муу амтны хой төрөлдөө зовхгүй байлгахад өгсөн үед нь одоо амьсгаа татах үед нь унших, татсан хойномж унших, эсвэл бүр үхээд бүр одоо сэгзэн болцсон хойномж гэсэн яс үсэн дээр нь унших тэргүүтэнд тэр амьтанда заавал тус гарахаар болгоцсон тийм шидэт таринуудын цомрлог байд юм байна. Тэгээ тэр таринуудаас бол заахтаа энийг ингээд уншаад тэр өгсөн амьтан ямар ч өвчнөөр өгсөн юм бэлээ бас очиод барьж мэрж болохгүй гэсэн байна. Тэгээ салхин дээр нь очт юм уу гэд сэгэн дээр нь шүлсээ тэр уншсан тарныхаа шүлсийг үсрэгчвэл тэр амьтан үхээд хаана зовж яваа бол тэр нь ч гэсэн ингээд өөрчлөгднө гэж. Эсвэл үхээд төрөл аваагүй 7-40 хоногийн 7 удаа тэр тийм юу гэх юм бэ? Төрөл авах боломж нь 7 удаа явагдах юм байна. Тэгэхээр бид нар болохоор зөвхөн 49 гэж бодоод байгаа биш. Тэрний наа альч 7 хоног байж болно. Тэр хооронд төрлөө аваагүй байвал авах гэжсэн төрөл заяа сайжрах хэрэгтэй. Тэгэхээр тэр өгсөн амьтанд ингэж буян хийе гэж ясуусан. Тэгэхээр эсвэл илсэнд ингэж шившиж шингээгээд тэн дээр зац гэж байгаа. Тэгэхээр гандан болохоор тэр илс өгөөд идэх чинь өөд болсон нөгөө хогтоо гүмэргийн илс гэж өгдөг нь тэр гүмэргийн тарин шингээсэн илсээ өөд болооч байгаа шарил дээр цацаарай гэж. Эсвэл одоо өөд болоод удцсан та бид нар эзэг өгдийнхээ шарлыг иргэдэг дээ. Тэгэх юм бол бас тэн дээр очиод хөлөөс нь толгойч ихтэн цацаад байгаа чинь бас тийм зүгээр нэг ихтгэл үнэмшил биш. Тэн дээр нэг үр дүнг номлчаад байгаа. Тийм байна. Тэгэхээр бэлэн тийм илстэл явдггүй бол бус үед ингээд нэг өгцөн амьтан тааруул хөөрхөд тэрэнд туслахаар тэр тарныг уншаад бид нар бол мэддгээрээ майн уншиж болж байна те. Умааны байдмын юм. Майнаас илүү ном үгүй гэдэг шүү дээ. Тэгээд тэрийг уншаад ядаж шүлсээ ингээд хүрчих юм бол тэр амьтанд бас туслаад байгаа юм байна. Тэгэхээс биш тэр амьтан яаж өгсөн, хэнийг занж зүхэж өгсөн юм бол ч юм уу. Тэгээд намайг одоо эргүүлээд би одоо алсан гэж намайг андуурахгүй гэсэн тийм айцаар хүүхдүүд ингээд нэг алсан амьтнаа хараагаарэ гэдэг байгаа чинь нэг сэжиг яваад байгаа. Сүжиг биш байгаа. Тийм байна. Гэхдээ л уг утга учир нь бол нэг одоо мэдгүй нулимаад байдаг. Гэтэл тэр нулимж байгаа чинь цаанаа ийм юм мэддэг хүн очиод нулимаад байхаар энэ хүн ингээд өгсөн амьтныг нулимдын байна гэж харчаад байгаа. Ямар учиртай гэдгийг ойлгоогүй. Тийм жишээний олон тийм зан үйлүүдийн бид нар дотор зүгээр сэтгэлээ хуурсан байх вэ? Эсвэл буруу гаж юмыг дагцсан байх вэ? Тийм зан заншлууд байдаг гэж байна. Тэгээ аль ёсны улбаа вэ гэдг нь мэдэгддэггүй. Тэгээ манай шашинд бурхан одоо монголчуудын хувьд бол хүннүүгийн үеэс бурханы шашинтай байсан улбаа гарч ирлээ. Одоо хүннүүгийн үеийн булш монхнуудаас гарч ирж байна. Тэгээд Кядан Сямби Кядан үеийн бурханы шашин байсан бүр тодорхой гэж үзэж баримтууд гарч ирж байгаа. Гэхдээ зүгээр тоон дээр жоохон андуурсан байх гэж байгаа. Бараг тэг алдсан байх. 20 мянган лам одоо хайлан хурж яхахыг харлаа гэж Монгол нутагт үзсэн байдаг. Тэгэхээр ийм боломж бол хүн амын өсөлтийн хувьд ч гэсэн боломжгүй. Энэ бол 2000-ыг 20,000 гэж андуурсан уу те тэр нэг багцаагүй тийм бас тийм баримтууд гарч ирдэг зэрэг. Тэр болгоныг бид бас үнэмшээд дэж хэрэггүй. Гол нь юутайч Монголд бол эртээр үеэс энэ бурхны шашинтай маш ойр байсан юм байна. Бөөм мөргөл бол хизээд байсан. Бөөм мөргөл хизээд айлч нутаг оронд одоо Солонгос дээр харж байна уу? Ордны тайлагч бөөнөр гээл байна. Тэгээл одоо Африкт бол одоо ч гэсэн байна. Тэгээд энэ Америкт бол угуул индианчууд бол бөөм мөргөлтэй байсан. Тэгэхээр энэ эртний бөөм мөргөл гэдэг бол ямар ч газар нутагт хинээс заалахгүй бий болдог анхны шашны одоо юу байхгүй урсгал шашинлог бус яг бөөм мөргөл гэж хэлдэг. Яг байгальтайгаа тодорхой хэмжээний нэгэн дагсан философигүй. Тэгээд тэр онг тэнгэрийн зарилгийг дагаа явчихдаг. Тэгэхээр энэ байгалийн үзэгдэл дээр гамшиг тэргүүтэнд бол хүмүүс аврал ирж ямар нэгэн эзэм тэнгэр энийг захирж гин бидэнд нэг юм илгээж гин гэж үзээд тэрнтэй холбож харьцаж эхэлж байгаа хүнээ бол онг зайран гэж удган эмэгтэйгээ удган эрэгтэйгээ зайран гэд. Тэгээд тэр хүнээр дамжуулж харьцаж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр бөөм мөргөлийн ус бол унган гэж ярихаас аргагүй. Гэхдээ бөөм мөргөлөөс илүүтэй хөгжөөд эхлэхээр хүний оюун санаа
философик зүйлийг нэхэмжилж эхлэхээр шашин Шашин үүсэж. бол. Тэр нь болохоор бүр буддизмаас өмнө бол хиндуизм байсан байна. Бурхан багшийн сургаалаас хойш 400 жил болоход тэр одоо исламын ёс үсэн 600 жилийн дараа христийн шашин үүссэн болж байгаа. Жүүдүүд бол нэлээд эрт байсан юм шиг христээс өмнө тэр хуучин библи гэж яриад байгаа чинь тэдний улбаатай. Тэгээ эдгээр чинь ерөөсөө нэг үзэл санаанаас ургаж гарсан өөр зан заншлуудаараа исламын шашин, христийн шашин, жүүд гэдэг ингээд урд хойноо орсон нэг юм ижил төстэй салаанууд байна. Бурхны шашнаас ялгаатай нь болохоор яг тэр эзэн бүхнийг бүтээгч нэг эзэн байна. Тэгээд тэр хүн биднийг болохоор ингэж ивэж те биднийг одоо хайрлж инэр шагнаж биднийг бүтээж бас шийтгэхэр гэвэл биднийг бас том мөнхийн деважингаар шагнаж шийтгэх ийм боломж бүхий ийм юу байна гэж үзэж байгаа тэр. Бурхны багш болохоор өөрөөс нь байхад нь асуусан байдаг. ертөнцийг бүтээгч эзэн байж болох уу гэж байгаа юу гэж. Тэгэхээр бурхан багшууд юмыг ингээд шууд үгүйсгэж няцаах ингээд шүүмжлэх тийм дургүй юм байсан. Бурхан багшууд юмыг хүндэтгэлтэй ханддаг. Ягаад гэхээр тэр шашныг шүтээд хүндлээд ингээд явж байгаа бол тэр хүнийг бол бурхан багш тэр шашнаа гин хүндэлж үзэх хэрэгтэй гэж. Тэгэхээр үгүй гэж хэлээгүй, байхгүй гэж хэлээгүй. Би олоогүй гэж хэлсэн. Тэ ертөнцийг бүтээсэн хүнийг эзэн би олоогүй гэж. Тэгэхээр одоо байхгүй гэдгийг маш тийм юугаар бурхан багш хэрвээ байсан бол бурхан бүхнийг одоо олж мэдж байгаа хүн бүгдийг тэр хүн олох ёстой байсан тий. Тэгэхээр бурханд итгэж байгаа хүний хувьд бол байхгүй гэж хэлж байгаа юм байна гэж ойлгоно. Бус хүмүүс нь болохоор буддаа л олоогүй байгаа гэж хоёр утгаараа. Тэгэхээр монголчуудын зан заншлаас нэг зүйл ажиглагдсан та нар хараарай. Юмд учирж унцанган заавал хайж юмны дараагийн үр дүнгээс сургамж авдаг. Маш мундаг. Одоо тэр цаг агаар, од гариг ингээд маргааш цаг агаар ямар байх вэ, энэ сард ямар байх вэ гэдгийг харж ажиглаж чадчих штэ. Тэ. Тэгж тооцоолохдоо тэр зурхаачд тэгээ Монгол зурхаачдын тооцоолыг та нар харахгүй. Ягаад заримдаа шиний нэгэн байхгүй. Ягаад заримдаа зарим өдөр хоёр байгаад байна. Тэр чин тэр тусгай харагдах ёстой однууд байна. Яг шиний нэгэнд ганцхан харагддаг од гэж байдаг. Тэр од харагдахгүй сар байд юм байна. Тэрийг тооцоолчих шүү дээ. Тэгээд тэр шиний нэгнээс од гараагүй юм чинь шиний нэгэн байхгүй л. Тэгээ заримдаа нөгөө од хоёр давхцаж гарч байна. Хоёр өдөр. Тэгэхээр хоёр шиний нэгэн. Хоёр нөгөө өдөр маань хоёр болчиход байна. Тэгээд зарим сар урт болдог. Өвлийн сар нэмэгдэл нөгөө илүү сартай. Дутуу сартай гэдэг. Ингээд энэ бүхэн чинь автоматар зориудаар хүчээр тааруулж байгаа биш. Од гаригийн хөдөлгөөнийг маш нарийн зурж тааруулаад тэгээд тооцоолж байгаа. Тооцоолохдоо Монгол зурхаа бол Монголын газар нутгийн тодорхой цэгээс одоо харж зурдаг. Хэвсэж тэр Бээжинд очиод зурхгүй. Тэ байгаль далайн цаана очиод зурхгүй. Тэгээд тэр зурсан зургаа болохоор Монголын тэр төгс буянтын зурхаа маань урд Бээжингийн цагаан хэрмээс хойд байгаль далайн нуур хоёрын завсарт байгаа Монгол төр гол одоо Монгол нутгийн газрын хуваараа авч зурна гэсэн байна. Тэгэхээр бид өөр зурхаатай харьцуулах утга болчихж байгаа юм. Тий. Тэгэхээр энэ дээр монголчууд харин нэг цагаан сарн дээр хэрүүл хил ам хийгээд байх нь арай цөөрчгүй дээ. Жил болгонд нэг төвхтэй тий цагаан сарн буруу шинэлгээ тэрнээс зөрлөө гэж сарын наан цаана орлоо гэх. Тэгэхээр төгс буянтаа л зурхаачд барьж байгаа тохиолдол зөрөхгүй байгаа. Төгс буянтын зурхаагаас өөр зурхаа гаргаад ирэхээр утга болчихж. Нөгөө одоо ламын гингийн лувсан данзан жанцангийн зурсан зурхаа шүү дээ. Тэн дээр та нар тэр бишгэн календарын нүүрэн дээр идэг штэ. Одоо орчлонгийн од гариг одоо олон амьтанд сайн муугаар нөлөөлмүү. Огоорж авахыг мэдүүлэхийн тухайд би оддын зурхааг бичвэ би гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ од гаригийн хөдөлгөөн бидэнд нөлөөлдөг. Тэр нөлөөллийг нь тооцоол зураад эрсдлийг нь хаах болгоомжлох арга замуудыг бүгдийг зурж тооцоолохыг бидний иргэний одоо энэ ахуй хэрэглээний зурхаа байхгүй. Тэ. Тэгэхээр энэ зурхаагаар бид нар
яг хөө энэ жил та жил нь орсон юм байна. 33-ны мөчлөгтэй байна. Чи мингэн гололж өнцөгдөж гэдэг бүх тэн дээрээ нөгөө од гаргийн нөлөөлөл нь таны хувьд яа тусах вэ гэдгийг чинь тооцоолоод өгчөөр тэрийг дом заслаар жишээ нь шиний нэг нь мөрөө гаргахаас ахуулаад тэнд бас бэлэгдэл яваад ах шиг байна. Хоёрдугаар тэр янз бүрийн юм хаяал тарин уншаа шидэл энэ дом яваад байна тий. Тэгээд нөгөө урд нь суужгаад нэг юм хийлгээл нуруу турууг нь мингний өнгөтэй давгаар нь арчуулж энэ чинь голдуу домын чанартай. Тэгснэ ном уншуулга нь болохоор гандан юм уу ингээд бичүүлцдэг. Заавал суух албагүй. Өөрөөхөө нэр дээр өөрөөсөө юм гаргаад ингээ өргөл юугаа бичүүлээд захиалга өгөхөөр тэр ном тухайн номын нөгөө нэрэнд ингээд тэр маасанд ингээ ороо явчихдаг. Тэгэхээр бид нар болохоор их аминч бодолтой л да. Яг урд нь суугаа зөвхөн надад зориулаад. Уушгаар ингээ бүх юм надад ингээ зөв болоод тий. Эсвэл буян номон дээр тийм биш юм байна л да. Буян ном чи олуулаад нийлээд байх тусам улам хөгжөөд мас хүчээ авч идэг ном. Тэгээд жишээ нь бид гурав ингээ сууж хагаад нэг номыг ингээ хамтдаа буяныг бүтээч гэдэг бол тэр буяныг би ганцаараа бүтээх дайны хэмжээнд гуруулаа нэгээрээ хувь авчиж байгаа. Тэгэхээр 3% үржижсэн гэсэн. Тэгэхээр нүгэл ялгаагүй гинэ. Би ганцаараа нэг хонь алаад ингээд идсэн бол хонь алдсан бол би нэг хоньны над дээр бууж. Гуруулаа нийлээд за хэдүүлээ нэг хонь харлаа дээ. Сайхан хорхог хийгээд ингээд чи нэг хонь, би нэг хоньны өрт болж явж байгаа. Амин төлөөс. Тэгээд тэр нь хоноход 3.6 болно. Тэгээд ингээд хоногоор ингээ маасаар нөгөө тоо явдаг. Тэгэхээр нөгөө хилэнцэнд нэг аюул нь харивждаг. Буянд ялгаагүй нэг сайн тал нь харивждаг. Ялгаагүй бас хилэнцгийг арилгаж болдог, буяныг бас цуцалж болдог. Тэгэхээр нөгөө харамсна гэдэг чинь. Буяндаа харамсах чинь буянаа цуцалдаг. Хилэнцэнд харамсаж гимшгээр хилэнцгийг бас зогсоодог, нэмэлдэг. Тэгэхээр нэмгэл. Тэгэхээр гимшид намжлах чинь бид нар ингээд эмээ өвөнөр өршөөгээд бурхан залбираад энэ насандаа энэ эмээ мэн хүүн алж хүрээ талаагүй муухай юм хийгээгүй юундаа ингэж гимшид намжилт юм бэ гэхэд тэр төрөл тутамдаа хийсэн юмны тэр тоо үржилт тэр бүхнийг л одоо цуцлуулах гэж масыг нь дарах гэж эрийн дарах гэж тэгэж намжилтдаг байна. Монголчууд тэр үр дүнгээс айхтар суралцдаг нь тэр байхгүй юу? Од гаргийг хараад шинжиж гин одоо хүний ярьж байгаа ярианы өнцөг байдал ингээд нөхцөл байдал дээр тулгуурлаад хамгийн их мэргэлдэг болсон монголчууд гэж. Мэрэгч маш ихтэй. Тэгэхээр мэргэлдэгтэй биш. Ерөөсөө юмны шинж тэмдгийг хараад мэддэг. Тэгэхээр энэ тэмдгээр нь энэ цаанаа ийм зүйл болсон юм байна гэж мэдээд тэр тодорхой бус байгаа шинж тэмдгэн дээр төлөг хайчиж штэ. Тэгээ монголчуудыг төвдүүд яагаад далчин гэд нэрлэдэг вэ гэж. Согбоо гэж хэлж байгаа. Сог гэдэг нь дал байхгүй юу? Амьтны дал. Тэгээ далчин гэж хэлж байгаа. Боо гэхээр нөгөө эзэн биет дээр авчихаар. Согбоо гэхээр далчин улс гэж хэлж байгаа. Тэгсэн манай настай төвд огш нар танаа монголчуудад одоо ч гэсэн тэр далаар мэргэлдэг мэрэг бий юу гэж асууж. Тэгээд монголчуудын тэр далны мэрэг бол өстой мундаг байсан. Тэгээд монгол хүмүүсийг далчингууд гэж одоо нэрлж ийсэн юм а гэж. Тэгэхээр тэр далаар мэрэглэх чинь шинж тэмдэг ажиглагт сайн ажиглахдаггүй байгаа юмн дээр өөр юмнаас тусламж гуйж шинж тэмдэг авч байна. Тэгэхээр ямар ч мэрэгэн дээр нэг за миний энэ мэргэлж байгаа зүйлийг ингээд надад тодорхой болгож үзүүл соёрхоо гэсэн тийм нэг залбирал уншлага байдаг. Тухайн ямар нэгэн бурхан сахиусантай холбогдож мэргэлж байгаа бол жишээ нь ламын шоу бол алдартай тий. Лам сахиусны нэм бүтээл хийгээд тарины тоонд нь хүрэгчсэн. Тэгээд тухайн төлөв тавихынхаа өмнө лам сахиусандаа дахид залбираад тэгээд тарины тоолж жагаад юма хилж шившээд шоогоо хийчих гэж. Тэгэнгүүт нөгөө шооны эргэлт яаж ямар нүхээрээ дээшээ арж бууж ин 3 шооч ямар нийлбэр тоо хийд байна гэдгийг чинь хин цаанаас нь нөлөөлж өгөх вэ гэхээр лам сахиус нөлөөлж өгөх хэрэгтэй болж. Тэгээд нөгөө юугаа хараад судраа үзээ за энэ нөхөнд ийм тоо гарч байгаа бол ингэсэн байх магадaltaй гэж байна. Тий. Тэгэж нөгөө юуг нь шинж тэмдгийг нь харж оншилдог байсан байх. Тэгэхээр бид нар бол заримдаа хэтрүүлдэг бүх юмд мэрглүүлэх гайл. Тий.
Бүх юм асуух гал. Бүх юмаа Манай мэддэг. багшаас би засгаа асуусан хүн гарсан шүү дээ. Багшаа энд ингээд суусан чинь нэг урд хайрхан, энд нэг хайрхан би одоо хаашаага бүксээр руу суух вэ гэж асуусан тохиолдол гарч исэн. Тэр бол арайд энд нь тий. Тэгэхээр хүн тэг жалга суудаг юу гэдэг нэг газар холоод юм хамаа суун үз. Тэрэн дээр заавал тэр хүнээс мэрэгдүүлэх гэдэг чинь бол тэр нүнд одоо айдас байна, сэжиг байна, сүжиг байж болно. Гэхдээ бас юмд ингээд бас нэг хэмжээ хязгаартай бодолтой бид байгаль орчноо яаж бохирдуулж байгаа вэ? Яаж явал дараанд байгальдаа шингэх нь амар вэ гэдэг юм. Тэр талаа харна гэхээс биш тгий болгоныг асууж мэрэгжлүүлээд явах шаардлага. Харин бүдэг бүрхэг байгаа асуудал яадаг бол би энэ ийшээ явах нь зөв үү буруу юу? Яг адилхан хоёр салаа зам харагдаад байна. Нэгдүгээр бодит байдлыг багш нар яадаг судал гэдэг. Улаан цан энэ талын одоо бизнес юу гэдэг хийх гэж байгаа ажилчин зах зээл нь ямарын цаг хугацаанд тий сезон гэдэг ярьдаг. Тэр нь ямарын байршил болон одоо хүмүүсийн худалдаа авагчдын юу нь ямарын нөгөө байршил одоо хүн их орж гардаг газар ч гэдэг юм. Энэ талаас судлаад тэгээд энээс хамаагүй дээр бол энийг сонгох нь яалтчихсан зөв тийм. А гэтэл хоёр төстэй болчоод тэгтээ ирээдүйд гарах бүх эрсдлийг тооцож болохгүй байнгут тал үзүүлнэ гэж хэлж байгаа энд. Одоо талын сонгох вэ гэдэг нь. Алийн сонгосон алинд нь магадгүй алинд нь эрсдэл байж болно. Гэхдээ бид нар аль болох бага эрсдлээ авъя л да тийм. Тэгэхээр тэр эрсдлийг тооцооход бас л нөгөө төлөв шинж тэмдэг харуулах гэж. Жишээ нь одоо юун дээр монголчуудын тэр айхтар шинж тэмдэг ажиглаж исэн чадвар юун дээр Осендовский гэж хүн монголоор дайрч өнгөрөөд баруун өнгөрн Штенбергийн дэргэд ажиллаж исэн хүн биш үү? Тэр хүн Аратан бурхтын орноор гэдэг гайхамшигт ном бичсэн. Тэр Монголыг бол үнэхээр амьд бурхан гэвэл Монголд байд юм байна. Богож авзан дам 8 дугаар богдтой уулзж исэн. Тэр үнийг биширсэн байна. Дэлов хотогттой уулзж исэн байна. Олон мэрэгд дээдстэй хараа тэгээд ер нь бол амьд бурхан гэж байдаг бол Монголд байна гэж. Тэгээ Аратан гэдэг нь гайхамшигтай зэрлэг ан Аратан байдаг гэвэл Монголд л байна гэж. Гурав дахь нь жинхэнэ хүн гэдэг амьтан Монголд байна гэж. Тэгээд тэр хүн Аратан бурхтын орноор гэж номоо бичсэн. Тэрийг бас олж унших хэрэгтэй. Тэгээд тэн дээр бол монголчууд юус айхтар юм аа гэж. Юусо захын хүм эргэлжт юм байна. Тийм бас. Тэгэхээр мэрэгэн дуртаадаа биш. Юмыг ер нь ингээ ажиглаад шинж тэмдэг нь сайн тад санагдахгүй бол шууд үзэл энэ зөв байна. Тэгээд сүүлд нь үр дүн дээрээ ажиглчин дахиад. Нэрээ миний тэгд мэргэлэхэд тэр зөв байж. Тий. Их шудраг бас төлөг тавиулаад хэрвээ зөрвөл тавиулсан төлгөндийн өргөл барьцыг буцааж авах хэрэгтэй. Гоё гоц шудраг. Шудраг өстой шудраг. Тэгээд нөгөө танаа их нэрийг би амь гарахгүй насны хэмжил дуусчаа гэсэн хүнийг очиод буцаад нөгөө барьцын хадаг юм бүг аваад иргээд явуулсан чинь нөгөө хүн миний төлөг тэр зөрөөгөө дээ гэж байгаа дахиж үзчихэд та надтай уулзсны дараа хинтээ уулзсан бай гэсэн чинь нэг хувилгаан хүнтэй таарад нөгөө хүн нь та түн чи юу гэж гэсэн чинь ингээд насгүй болж гинэ гэсэн чинь тэгж гинэ за тэгвэл өгөхгүй гэж хэлээд эхнэрт нь 3 жилийн нас өгсөн байсан гэж. Тэгээд нэрэл 3 жилийн дараа өд болж исэн тухай. Тэгсэн хойтын амар санаа байна шүү дээ. Чингүн нөгөө хиний манжи эсрэг эхлээ манжийн нэг жанжин шүү дээ энэ чинь. Тэгээд манжи эсрэг буцаж босоод тэгээд услах нь амжилтгүй болоод зүхтаасан. Зүхтаахтаа одоо баруун зүүн гарын монголчуудаа босгох гэж үзээ дэмжлэг авч чадаагүй. Тэгээд Оросоос дэмжлэг авахаар Оросын хил рүү явж байгаа баригдсан шүү дээ. Тэгтээ тэр хүний юун дээр түүхэн нь болохоор Хухаа сайр гэдэг нэртэй одоо хил орчмын ойр газар өндөр настай өвгөн хүнээс хонь хариулж исэн өвгнөөс хилийн зурвасаа замаа асууцсан. Тэгээ нөгөө өвгөн Монгол өвгөн ингэж амар санаа хараад их хилгэнж ууралж Хүүмэн чи уг нь нүдэндээ галтаа нүүрэндээ цогтой их баатар хүн байна. Зүгээр нэг зуулчилж яваа хүн биш, холын зоригтой яваа хүн. Тэгээ миний хөө ямар томоогүй юм бэ гэж. Ямар одоо юм боддгоо хөхт вэ гэж. Чи нэгдүгээр газрын нэр асуух хэрэгтэй байсан. Энэ их онцгой нэртэй газар Хухаа сайр гэж.
Тэгээ ийм газар өнөө маргаашгүй үхэх гэж байгаа өвгөн хүнээс чи зам богино хөлийн мал хариулж яваа гэж байгаа байхгүй. Хол явж чадахгүй. Хол явахгүй богино хөлийн мал хариулж яваа. Өнөө маргаашгүй болцсон өвгөн 100 хүрсэн өвгөн хүнээс чи зам асуулаа. Чиний үйл чинь бүтгүүдээ гэж. Тэр ч одоо мэрглээгүй шүү дээ. Зүгээр тэр ингээ юмны шинж тэмдэг бэлэг дэмбэрэл яаж шүтэн барилга нь яа таарж байгааг ажиглангуудаа тэр өвгөн харамссандаа загинсан байдаг амар санаг. Тэгээ чи хол яваа хүн чи ингэж болдгүй юм. Газрын нэр асуугаад онцгүй газар бити юм асууж ярьж холын юмаа бити асуу. Тэгээд идэр залуу сайхан залуу хүнээс хол морь ингээ хол явдаг те хүлэг морь одоо хариулж яваад адуу хариулж яваа хүнээс чи асуух хэрэгтэй байж яваа. Тэгвэл бэлэг дэмбэрлэн чиний ажил цаашаа их сайхан явхаар байлаа өгнө гэж. Тэгээсээ утгатай харамсаж байгаа. Тэгэхээр энэ юу хэлж байгаа юм мэрэг биш. Мухар сүсэг биш. Энэ бол ерөөсөө тухайн зүйлийн шүтэн барилга яа таарж байгааг ажиглаад ингүүл дараа нь ийм байдаг. Монголчууд тэрийг ажигласан. Тэгэхээр энэ болдгоо маа гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэндээсээ монголчууд хамгийн энэ шүтэн барилгыг номлодог. Зарим талаараа та нар нөгөө фэнкшүүтэй их төстэй шүү дээ. Фэнкшүү чинь бас тэр нэг юмны нэг дэмбэрлийг судлаад идэв юм шиг. Дэмбэрлэр нь ингээд ингэж тавьвал дэмбэрл нь муу болохоор болдгоо. Муу юм болдог. Ингэж байршил болон өнгө зүс имижийг ингэж тавьвал энэ одоо бэлэг дэмбэрл нь их зөв болдог гэдэг. Тэгэхээр тэрнтэй шүтэн барилгыг их судалж гаргасан тийм ажиглалтаас гарсан юм уу гэж би болдсон зүгээр. Тэгээ монголчууд бол тэр талаасаа буддын шашин бурхан багш бол шүтэн барилгыг л номлосон. Даваа динжүн үзэл нь шүтэн барилга. Номлол нь явдал нь болохоор одоо үйлдэл нь хөнөөлгүй гэж байгаа байхгүй. Бурхны аливаа шашныг ерөөсөө үзэл явдал гэдэг хоёр зүйлээр нь ингээл шууд хараа явчих болдог. Ямар үзэлтэй? Яаж вэ? Игээ юу үйлдэл нь юу гаргаад байна? Тэгсэн бурхны шашин бол аль болох амьтанд гай болохгүй. Тус болохыг жичээж байгаа л да зүгээр наандаж гай болохгүй хөнөөл үзүүлэхгүйг л нэгдүгээрт тавьж байгаа. Хоёрдугаар нь болохоор тэр саад суур үзэл нь болохоор аливаа юмыг бүтээгч эзэнд итгэдэг. Юмс бүхэн өөрийн харилцан хамаарлаас болдог. Шүтэлцээнээс. Тэр талаас бурхны шашин бол юу гэх нэг шинжлэх ухаантай нийцээд байгаа шалтгаан тэр байна. Бодит байдлыг л нэхэд идэг. Тэгээд бодит байдлаас хэрвээ үнэхээр зөрж ивэл тэр миний ном биш гэсэн бурхан багш өөрөө. Миний ном л биш. Цаасан дээр алтаар бичсэн байсан ч тэр хамаагүй гэж. Тэгээд бурхан далаа өгшөөс асуусан байсан санаар анзаарсан. Хэрвээ шинжлэх ухаан ингээд янз бүрийн шинэ юм гаргаад нээлт хийгээд тэгээд бурхны шашинны номтой ингээд тэрэн зөрөөд танаас ингээд асуувал та яах вэ гэсэн чинь бодит байдал гэсэн бурхан далаагш тэгвэл номлолыг өөрчил гэж байгаа байхгүй. Тэр номлолыг баримтлах албагүй. Тэр бодит байдал дээр зөрөөд ивэл тэрэнд бид нар зүтгээд ээж хэрэг шаардлагагүй гэж. Тэгэхээр бурхан багш өөрөө тийм юм биш үү? Бодит байдал дээр гол дүгнэлттэй байдаг. Тэгээд хийсвэр юмн дээр баг хандж байгаа. Яг нөгөө бүгд яг мэрэг төлөв үздэг гэлтгсэн чинь одоо манай эмээ яг шагаа хийдэг байхгүй. Тэр нөгөө хөшүүн болохоор чинь эмэг юм умаа ингээл айгүй гамнж байгаа хүн болол нэг юмд хийгээл тэгэл мартчихж байгаа. Нөгөө хайчлаа гэж аягаал тэгэл нөгөө шагаа хайсан чинь нэг битүү юм дотор л байна л гэж буугаад байна. Тэгэл үнэхээр л яг л битүү юм дотор л байгаа байхгүй гэдэг даванд ороогоод нэг юм руу битүү юмд бимбитл наач гэдэг. Байндаа л гэлдэг яг тэр сайн. Түрүүн харин ярьжсэн шүү дээ. Одоо бурхны шашин ер нь монголчууд ингээд аль болох байгаалд за тэгээд амьд амьтдад хамгийн одоо ээлтэй хөнөөлгүйгээр байхыг одоо зориг гэх юм уу те амьдралынхаа утга учир болгоод амьдардаг. Эртнээсээ л бид нар ч нүүдэлж авах хүн тийм. Гэтэл миний одоо яг нэг имзгэлдэг юм нь болохоор хүмүүс ингээд хемра сэргэн. Одоо яг хемэр гэж бас яг юу юм бэ? Хемэр л ундаа гэдэг нь яг юу юм бэ? Тэгээд нэг юм ер нь бол аймаг болгонд бол бараг сум болгонд л нэг мод байдаг те. Очоод тэр модонд ингээр хүсэл биелдэг. Тэндээс очоод тэрийг шүтгэхээр ингэдэг. За тэгэл бас нэг янз бүрийн хад байдаг. Хүслийн одоо хөвсгөлд бол хүслийн арал гээл тийшээ хүмүүс ингээд очдог. Тэгээд тэр газруудаар очичихлаэр нөгөө байгаль маань бүр ингээд
одоо дордсон гэх юм уу, ядарсан, хүний хүлд дарагдсан, одоо муухайгаар хэлэхэд бүр хогондоо баригдсан. Яг тэр нөгөө нэг зорилго нь уг нь одоо зөв юм шиг хэрнээ тэрийг ингээд үйлдээд байгаа юм нь байгальтай айгу хайргүй. Энэ талаар хүмүүс жоохон буруу ойлгоод тэрийг хийгээд идэм болов. Тэрийг заавал тэнд очиж эсвэл одоо нөгөө хямраа сэргээж ийн гээл машинаар чон хөөгөл очиод буудаал тэгэл идэг. Яг тэрэн дээр нэг юм буруу ойлгоод идэг юм шиг надад санагдаад идэг байхгүй юу. Тихгүйгээр одоо гэрээ нөхцөл гарын дөрөх материалар гэдэг шиг тий. Хямраа яаж одоо ингээд яаж хямраа сэргээх вэ гэж тий айтайхан дундаатай амьдраад авах вэ. Сэргдэг юм яг мөн үү? Мөн үү? Ундаг юм уу? Яг тэр яг хаана байгаад юм бэ тий. Чононд байгаад байд юм уу эсвэл тэр модонд байгаад байд юм уу? Яг хаана байна вэ? Тэгэхээр юу одоо сүлд хямар гэдэг хоёр тустай юм шиг. Тийм. Сүлд гэдэг нь ингээд бидний нэг цогж авахаа. Хямар нь болохоор тухайн хүний нэг сэтгэл өөдрөг байдал тэгээд юмсын бүтэмж, үүлийн бүтэмж хоёр дээр нөлөөлдөг гинэ. Тэгээд хи мор гэсэн байгаас төвдөөрөө лүн да гэж аахгүй лүн да. Лүндаа сан гэдэг лүн да гэдэг. Хямар лүндаа гэдэг хоршоо үгээр тий ярьдаг да хямар лүндаа гэдэг. Эсвэл нөө сүрж авахаа гэж сэвжид гэж төвдөг үү шүү дээ. Сэвжид. Тэр их сайхан сэвжидтэй шүү гэдэг чинь сэвжид маа гэд нэртэй хүн байдал байдаг шүү дээ. Тэр согж авахаа тэрийг багш маань одоо энэ бол шинжлэх ухаан юу юм шиг байна. Манай багш өөрөө хүртэл одоо гайхах хэлж идэх байхгүй. Сүл дуутахын өмнө тэр химжсэн грамалсан бүс. Сүл дуудсны дараа тэр бүс зүгээр жин давцсан бүр. Илт юм. Юу ороод ирсэн юм бөө мэдчих واخхой. Тэгэхээр яалтчгүй нэг юм нүдэн дээр тэг ингээд харсаар байтал тэр зүйл жин нэмэгдэж орж ирж байгаа нэг зүйл байна. Энэ тухай 90-ад онд тийм шинэ нэвтрүүлэг хийж илаа шүү дээ. Юм шашин ном нэгтцсэн. Юм шүлөөтэй болчингууд бас телевизараад очин бас тэр талын юмыг их судлаад байлаа. Тэр дундуур бас нэг гитийдсэн нөгөө нэг хар гарагтай харьцдаг юм гарч ирээд гинтх бинээсээ гал гаргадаг. Хамгийн сүүл тэр нэг бурхнаар бөөлждөг байдаг. Лөө төрдөг тэр өөр сүлд нэг арай гаг боллоо шүү дээ. Тэгээ тийм нөгөө хүмүүс тэр талыг сонирхоод итгэж бишрээд эхлэнгүүд тэн дээр сөрөг тим юм бас гарч ирдэг. Бас нэг ахтар иттэй шидтэй хүмүүс гарч ирэх гэдэг. Тэгээ тэрэн дээр бид бас жоохон цензуртай хандах хэрэгтэй. Тэрүүгээр яг ингээд зөв хүмүүсээ нэр хүндийг унгаад эхэлдэг байхгүй. Жишээ нь монгол хүн гадаад очиод нэг муухай юм нэр хүндийг унахчаар дараагийн монгол хүмүүс очиход айгүй хэцүү болчихдог шүү дээ. Яг тэр шиг. Тэгээд химор гэдэг нь болохоор тэр хүний биед ерөнхийн нөгөө хий биетэй холбоотой гэж үздэг. Энэ бол сэтгэл санаатай нэгт. Сэтгэл гэдэг чинь хөдөлгөөн альва нэг хөдөлгөөн хийхдээ хийг хөлгөлдөг. Хийгээ хөлгөлдөг учраас тэрийг морь гэж нэрлэдэг шүү дээ. Хий морь гэдэг. Тэгэхээр тэр хийний хөдөлгөөний зөв зохицол нь зөв сайн байхад бүтэмжийг харуулдаг. Тэгэхээр сэтгэлээр их унах нь хөлөг унаа морьтойгоо хамтлан ундаа юм байна. Тэгэхээр санаа сэтгэл ингээд юмд гундаад шанаашраа шаналаад сэтгэлээр ингээд альва нэг юмд гутарсан хүн байдаг шүү дээ. Тэр бол хямрд автоматар зүгээр унчиж байгаа тэр. Тэгээд сэтгэл жоохон өөдрөг ингээд юмд заа яг бас хүндийг ийм юм тохиолдож болно доо гэд. Гэхдээ юмд сайхан тэрийг эрэг талаас нь хараад өөдрөг хандаад юмны сайн талаас нь хараад ингэх юм бол хүний нөгөө сэтгэл занаа дээрдэд ирэхээр хиймор чин давхар дээшилдэг. Тэгээд гэрийн арга гэвэл гадаа байгальтайгаа харьцах хэрэгтэй. Тэр чон хөөгөөд байгаа хямрын асуудал биш. Тэр хүмүүс чоныг мэдээж хот дотор хөөцөлдөөгөө. Гадаа нарт салхинд те тэр салхисаа уул усандаа гараад тэгээд ингээд нэг чоноо харахын тулд тэр чинь уул овоон дээр гарч ингээд чон уулан дээрээс дурандаад тэр чинь ерөөсөө хүнийг сэргээчихэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэг ууланд гараад өглөө эрт гэж байгаа шүү бас. Хүний нэг хеморны нэг бас тийм сэргэх нөгөө биеийн тамир хийвэл өглөө би ямарцсан сайхан бясалгал хийвэл өглөө тарих амарцсан сайн гэдэг шиг хеморыг бас өглөө эрт сайхан уулан дээр гараад холын бараа хараад тэгээ нэг
жоохон утаа унаар гаргаад галаа ийлгүй байдлаар те нэг аргал хомоолч байсан яа тийм заавал арц ганхгүйгээр аргал хомоол жоохон уугуулаа тэгээд тэр сайхан суужаад тэр байгальтайгаа хандаа тэгээд өндөр газар хүний сэтгэл шууд автоматар ингээд дээшилж гоё уужирч тэгээд тэрийг дагаад хямарчин ус босоод ирчих. Тэгдэг шүү те. Уулан талхаа алт ингээл богдол руугаа гарчаал ирэхээр л нэг гоё. Тэгээд хэмрийн дарцаг гэдэг нэг сэдв байна те. Тэрэн дээр болохоор яг тэр дарцган дээр байгаа үг үсгний тэр тарны юу тэр агаар салхинд амирхад тэр салхинд тодорхой хэмжээгээр тэр яаж ах ёстой шүү дээ. Тийм, тодорхой хэмжээгээр салхинд илбүүлж байгаа, хорогдож байгаа. Тэр юу ч ингээд агаарт ингэж ягаад дайнд ингээд дэлхийг ингээд агаар салхийг ариусгаад ингээд тэр таринаар ингээд тэрийг хийлгсэн хүн шалтгаан нь бий байхгүй. Тэрний дэмбэрлэр юм уу шүтэн барилдлагаар минийх босоод ирдэг гэж. Юм. Далаа өгшөл хэмрийн дарцаг сайн тэр учир утгатай зүйл гэхдээ хуучраад газар ойчих үед нь бодоорой гэж хэлж байгаа. Дээр нь гიშгээд ээж болох уу? Тэгэхээр тэр асуудлыг ингээд жоохон цэвэрлэгээний асуудал. Чиний түрүү хэлдэг тэр нэг уул усанд ингээд амьд ээж мод ингэдэг мод гээд очиж гүйж очоод хадаг үехийн нөгөө хадаг нь ямар ч аимшигтай бүх батын тасарна гэж байдгүй. Тэгээ нөгөө модоо ингээд барьсан тий. Тэргөө олон их уул овоон дээр тавьсан хадган дотор үт хорхоо үүрэлчт юм байна. Тэгэл ерөөсөө тэр чинь ингээд замбраагүй муухай болгочдөг. Тэгэхээр энэ хадаг уйдаг ёс бол сүүлд гараад ирлээ. Энэ хадагны үнцийг буураад хэрэглээ нь өсчлөө. Үнэн нь буугаад хэрэглээ нь өсөхөр чинь нөгөөх нь илбэгшин үсттэй. Тэгээд ингээд энэ байдлаас болоод энэ хог орчин тойрондоо хог тарьж байна. Тэгэхээр хадагны асуудлыг бол хүмүүс бид нар уул овоонд хадаг битий тавиач гэж хэлээл байгаа. Тэгээд одоо хэмрийн дарцаг бол арай гайгүй. Дарцаг учир утгатай ч угаасаа. Тэгээд та нар эртний 1800-аад оны тийм бичлэгүүд харж байла. Ноёдууд, бараг ноёдууд цаахан уул овоогоо тагч जैन гэсэн өврөөсөө хадаг гаргаж байгаа нэг ч ноён гарсангүй. Бүгд нэг хөөрхөн хэмрийн дарцагтай юм байна өөрийнхөө. Тэрийг очиж ингээд уйж. Тэгээд бодвол өмнөх жилүүд нь унж үзэрснийг нь өмнөх уул овоо тахилганы өмнө цэвэрлэгэн дээр тэрийг асуудлыг зэгцэлчихэж байгаа шүү. Тэгээд бүгдээрээ нэг жоохон ууттай нэг гэр гэрээс нь ихнэр нь боож бажааж өгсөн байх та. Уул овоон дээр нь эмхтэн харагдахгүй л. Тэр нэг будаа тариа цагаан эдэнээс ингээ хийцэн тэрнээсээ ингээд өргөж байгаа. Өргөлийн хэсэг дээр. Бусад уншлагын үед бол ингээд сууцсан. Өврөөсөө бас нэг жоохон гэрээсээ арц юу энэ төр авчирцныга тэр уугж байгаа харцсан дээр нь нэмж хийж байгаа. Өөрөөсөө энэ тэндгүү гал тавихгүй яг нэг энэ дээр болохоор очиж өөрөөсөө харцыг нэмж хийчихэд тгээс сууцгааж байна. Тэг ингээ харахад ямар их цэгцтэй байна, цэвэрхэн байна. Хамаа намаагүй ингээл одоо олон хониалаад тэнд ууц умууцыг өмхийрүүлэл тэгж байгаа юм аалга. Тэрийг бол бас одоо өргөл дээжэл өргөж ш тэнд. Тэгэхээр тэнд ихийг өргснөөрөө болохгүй ш. Тэгээд их юм очихор нь бол айл болох за одоо даллаган дээр бүгдээрээ энийг идэгээ уул овооныхаа юун дээжээ тавьсаад үлдснийг хишиг гэж үзээд хувааж аваад ирч чадаагүй хүмүүстэй амсуулцгаа гэж хэлдэг. Даллага авчаад. Тэгэх юм бол болж шүү дээ. Тэр чинь юу ч үлдэхгүй. Тэгээ. Засал номны дараа ер нь юу ч болоогүй юм шиг байх сайн шүү гэж. Номонд одоо жижи жава мингуур жав гэдэг нэг засал гүрмүүдийн дараа нэг тийм нэг сануулга байдаг заримдаа хаалтан дотор. Тэр нь болохоор дараа нь юу ч болоогүй юм шиг цэмбичих гэж байна. Тэр хамгийн зөв байдаг. Одоо нөгөө дадлага ахуулахад жишээ нөгөө идэ бэлдээл яадаг шүү дээ. Заслам хийлэхэд тэгэхэд хүртэл одоо нөгөө ламнар бас өөртөө хилдэг басмал таад яг өөрсдийнхөө иддэг юмар л идээсэн. Тийм шүү дээ. Яг хүүхдүүд чи ямар одоо бичэн юу одоо ямар 3 хоногтоо идэж дуусах юм те. Яг тэр юмараа л засаараа хатааж муудахж одоо энийг яаж идэж барнаа гэж өстө бодож болохгүй шүү. Тийм болохоор яг иддэг юмараа засаараа гэж байгаа байхгүй. Тэр нөгөө хадган дээр гэдгсэн чинь манай аавын байрдаг хадаг гэхэд жишээ нь 3 дахь үе дээрээ дамжигдаж ирсэн. Цагаан сараар золгооны юу? Тийм. Тэгээд жижигхэн тийм. Уг ийм урт ийм нэг ийм цайвар хөхөнгийн. Тийм, нэлээд цайвар. Манай эмээд бас байдаг. Тийм, тэгээ угаадаггүй юм байна хадгийг чинь. Тэ?
Уг нь тийм л дээ. Тийм угаадгүйгээд нэг ч угаагаагүйгээд тэгсэн. Тэгээд ер нь дээр үед чинь хүмүүс чинь яг өөр өөрсдөө гэсэн хадагтай тэрийгээл хүмүүс нь тэрнтэйгээл байдаг байсан юм шүү. Одоо болохоор чинь бид чинь өстө бараг л гутал хувцас авч байгаа юм шиг л дэлгүүрээс л байнга шинэ хадаг аваад хадгаа дагалдуулаад хамт өгөөд идэг. Энэ ер нь бас яг хэрцүү байт юм бол хадаг нь өөрөө үнэлгээ том үнэлгээ байсан шүү дээ. Мөнгөний оронд. Тэ нэг самбаа хадаг нэг богийн үнэтэй ч юм. Хамгийн доод ханш богийн үнэтэй. Сайн хадаг ингээд 7 бодын үнэтэй ч юм. Тэр одоо том баранзад даш хадаг, намжонд ингээд олон хадагнууд чинь дандаа амтны тэр хүр хорхоо. Хүр хорхоо торгоор ингэж энэ одоо үүсэл нь бол эртний тэр тэнгэрээс тэр бурхан багштай тэнгэрүүд бууж ирж бурхан багшид тэнгэрийн зүгээсээс өргөхдөө тэр тэнгэрийн торог гэж юм ингэж барьж өргөснээс хадаг үүссэн гэж үзээд байгаа. Тэгэхдээ тэр тэнгэрийн торог нь бол барихад атхан багтчихдаг. Дэлгэхэд нэг уул довцхийг бүтээж чаддаг. Тэгээд нөмөрөхөд халуунд халууцуулдаггүй, хүүтэнд дааруулдаггүй. Тэгээд тийм одоо та нар гоё материалтай ингээд биеинд нь айгүй гоё сууж өгдөг ч гэдэг юм уу те хөлөргүүлдэггүй тийм л гайхамшигтай материал байсан юм байна л да. Тэнгэрийн торог гэдэг. Тэгээ тэр торгоор бурханд ингэж өргөж одоо навсаад чимэг болгож өргөх тийм зан үйлийн зүйл байсан. Тэрнээс болоод хадаг үүсгэр хадаг хамгийн сайн торог байх хэрэгтэй болчихж байгаа. Тийм байна. Тэгээ одоо яг өдөр эртний хадаг хятадууд ч гэсэн үйлдвэрлэхэд хэцүү гэж чадахгүй гэж. Тэгээ нөгөө соёлын хувьсгалын үеэр тийм сайн боловсрогчингүүдээ бас устгацсан юм байна шүү дээ. Тэгээ тэрний нууцыг ядж байхад тэрий чинь хүн болгон заадгүй нөгөө төл чинь өөрийнхөө хүүд заах гэж байгаа шүү дээ. Өөрийнхөө бирд заавал заадаг гэж. Бирийг манаа хүн гэж үздэг. Охиноо бол хүний хүн гэж үздэг. Охиндоо эзээ заадаг байсан. Тэгээднээс нэг хүндэл дамжиж исэн амьд дамжлага. Тэгээд нэг хүн байхгүй одоо баг залуудаа өгчих юм бол тэгээд тэр тасардаг гэсэн үг. Тэгээд тийм зүйлээр маш олон нарийн нандин бүтээлүүд дахид цаашаа өргөжлөх боломжгүй болсон. Дотор хадаг ороод ах шиг. Тэгээд одоо яг хадгийг ингээ захиалгаар ингээ сайн материалаар хийж өгч. Гэвч Монголын хэлээр орж ирж байгаа энэ хадаг бол ихэнхэн зүгээр синтфон. Яг. Тэр маш хурдан асна гэж ихтэйхэн гончгсөн. Тэрэн дээр нэг ядж хахад нөгөө 100 хүчтэй газар их очихын нөгөө хадаг нь. Тэгээд галын аюул маш өндөр байдаг. Тэгэхээр уул овоон дээр тэр хадаг баг тавих хэрэгтэй байгаа тань. Ер нь хадагны хэрэглээг маш зөв, үнэртэй, чанартай гоёыг нь түрүүний хэлдэг. Ингээд дамжуулаад хэрэгэлсэн ч болж байна. Тэгээ айлын охиныг гуйж байгаа бэр гуйж нэг тий 10,000-ын хадаг авч чадахгүй ш зарим. 10,000 ч одоо тийм гоё хадагт орохгүй л. Гэхдээ бүр нэг зүгээр дом засал тэр хэрэглээд хайдаг хадаг шиг тийм хадаг бариа зогсож байгаа энэ төр бол харамсалтай л одоо зан үйлдлийн талаас тэрийг үн цэнийг жоохон гаргаж ирээ. Тэгээ хадагны хэрэглээг танах хэрэгтэй байна. Тэгээд хамгийн чухал нь одоо танаа юугаар хэрглэж исэн хадгаа эргэлтэнд оруул. Манайхан тийм л байсан. Өнөөдөр энд манад ирсэн хадаг буцаад би энэ нэг нь барьж болдог. Тэрийг ихтэй яг нөгөө ноорхоо хадаг бэлгэнд явдггүй гэдэг нь нооруулж болохгүй их цэвэрхэн хадгалмаар байгаа. Ямар сандаа дээр үед хадгийг бооцсон ирээд өврөөсөө гаргаад дийлгэж барьчаад боосон нөгөө цаас боолтоо араас нь өгдөг байсан юм шиг. Тэгэхээр нөгөө хүн буцааж хадгийг ивгэж авчаад боолт нь боогоод нөгөө цэвэрхэн хадгалж ингэж барьдаг. Тэгэхээр хадгийг бол одоо орон хийдүүд байна ялангуяа. Орон хийдүүд өөрийн өргөлд ирсэн хадгуудыг эргүүлээд зах зээлийн үнээс доогуур буцаад нөгөө туслах аж ахуйгаараа дамжуулж дэлгүүр байгаа шүү дээ. Хэд орны дэмжих дэлгүүрүүдээр дамжуулаад арай хямдруулаад зарах хэрэгтэй. Урд тэгдэг ирсэн юм. Хийдийн хадгийг аваад хэрэглээд байгаа. Хямдхан байдаг. Хоёрдугаар сайхан дийлэгдэлтэй юм байна шүү дээ. Тэнд өргөж исэн хадаг байдаг. Тэндээс очиод авахар хямдхан болдог. Тэгэхээр нөгөө эргээд Монголд орж ирсэн хадагнууд дотроо эргэлдэхээр гаднаас нэмж орж ирж хог болох хадаг чинь багасна. Тий. Тэгээд чөрөөний нэг зүйл чинь хэлдэг онг босгох юм бол тэнд онг оршдог. Тэрийг би хэлье гэж бодсон. Чи энд хэдүүлээ одоо гуруулаа нийлээд нэг ингээд чулуу хад босгоод дэрийг ээж мод хад гинүү хүслийн шавгар чулуу гинүү нэг ямаагүй нэр хилээд тэрэндээ ингээд дахил өргөөд ингээд юм бодоод ингээд ерөөсө тэр даруй тэрэнд нэг эзэн биш орж ирдэг гэж байна. Заавал тэр л оршичдаг.
Тэгээ орсон зүйл чинь ингээд бидний сүсэг бишрэл өргөлөөс хүч авчдаг. Тэр хүчний бас тийм юм бол одоо онгонууд хүнийг яаж булаацалдаг вэ гэхээр бөө тэр нөгөө хөтөч юу гэдэг лээ. Улаач энэ төр яадаг чинь тэр хүнээр дамжуулж өөрийгөө тахиулах нь хүч орохын тижээгтгийн нэг их үүсвэр болдог. Тэгээд тэр чинь өөр онгонууд байгаа штэ. Тэр чинь тэр хүнийг булаацалдах гэдэг. Дахиад өөр онг буулгадаг өөр объект хэрэгтэй болчих. Тэгэхээр нөгөө бөө олшрох нэг үндсэн шалтгаан чинь тэр онг хүлээж авах тийм онгорхоо савнуудыг олноор бий болгох. Тийм байна. Тэгэхээр бидний нөгөө хам судал хиймэр дорой байх юм бол шууд тэрийг хүлээж авах чадвар болчихно. Тэгээд тэрний хөлөг унаа болоод тэрийг тижээгч болчихж байгаа байхгүй. Тэгээд ийм зүйл онгонууд маш олон хязгааргүй олон байж байгаа шүү дээ. Тэр чинь бид нар нэг 10 шомбор юм босгоод тахил тавихад 10 юм ороод ирчихнэ гэсэн тэр. Тэгэл тэрэнд мөргөөд ингээд байхад өөрийн хэмжээнд тухайн онг жишээ нь одоо хүний биед бууцсан онг нэг хүний мэргэлсэн юм ойр зур юм хилээд өгдөг дөө. Тэрэн шиг тэр өөрийн хэмжээнд тэр хүн жоохон туслах гэж хичээнэ. Гэхдээ хүнээс буйнаар дор байгаад байгаа. Тэгэхээр нэг тийм гайхгүй. Яг олон хүний сүсэг бишрэл тэр онгийн хүч оруулаад тэгээд тэр онгоноос ирж байгаа тусуу энэ насны нэг жоохон дэмжлэгүүд бол байж болох ч гэсэн буйныг хураач чадахгүй болчих. Тэрний оронд бид нар бурхан шүтээндээ тагил мөргөл өргөөд тэр лөө онг шингэхгүй. Яагаад вэ? Яагаад бурханд өөр онг шингэж болохгүй вэ? Та нар өөрөө тийм бурхан болохоор юм болов? Зүгээр дүрсэн бурхан болохоор уу? Одоо тэр дүрсэн одоо нэг гэртээ тийм бурхан зал гэж тэгдэг шүү дээ. Тэр нь өөрөө тийм юмтайгаар ирд юм болов? Угаасаа байж байгаа. Зүгээр авчдаггүй шүү дээ. Аваад яадаг үлээ. Юу яадаг? Үгүй ариунэлдэг. Тий. 18 гэдэг чинь машид орших гэсэн утгатай. Ичсэн. Зүгээр. Улаах тэр хамт ирдэг. Бонуснд нь. Улаах онготойгоо ирдэг. Тэгэхээр 18 гэдэг тэр машид орших гэдэг тухайн дүрз төрх рүү өөр юм орших магадлал байдаг. Бага учраас тэрийг өөр юм оршихгүй яг тухайн бурхан шүтээний тэр оюун санааны хэлбэртэй холбож өгөх юм бол нэгэсэндөө тэрийг тангаргийн лагшин гэж дамцэгвингүү тэн дээр ишэва буюу бэлгүүний лагшинг холбож өгөх хэрэгтэй байхгүй. Тэр холбож ишэвийн бэлгүүнийг оршоож өгөхийг нь 18 гэж хэлдэг. Тэгэхээр 18 заавал хийлэгдэг. Баримл ийм цутгамол ийм дүрстэй бурханд болохоор дотроос нь нөгөө сүн шиг гэж юм. Тэгдэг сүн шиг оршоогоод тэгээ харамналдаг. Тэгээ юу яадаг шүү дээ. Одоо ингээд тэрийгэ дараа нь яах вэ? Одоо нэг ийм өвөө эмээгийн гэрт ч юм уу байсан бурхан. Тэр энтрийг ингээд үргэлжлүүлээд яаж тэрийг авч явах учраа олдгоо те. Одоо тэр нэг ийм хөдөө гадаа ч юм уу нэг чулуу ингээд бий болгоод тэрийг шингээчихэр болчин гэдэг шүү дээ. Тэр буцаагаад уурлах уу? Ууранд хүрэх үү? Одоо намайг та нар ингээд тоохгүй байх гэх үү? Одоо яг одоо сая яг энэ асуудлыг манай гэр бүлд тулгарсан байхгүй яа. Тэгэхээр өвөө өнгөрөөд тэгээд нөгөө өвөөд зориулаад бурхан бүтээлэг гээд тэгээ энэ бурханыг бүтээлгээд голомтон дээр нь ягаад үр хөвгтүүдэн сайхан шүтэж явал их үлцэтэй гээд тэгээд би тэд бурхан бүтээлгээд тэгээ ингээд нөгөө тавьсан чинь бүр нөгөө өвөөгийн аавд зориулж бас зурулжсэн бурхан байна. Эмээгийн ээж тэгээд ингээд бурхтууд байгаа байхгүй. Тэгээ айгүй олон бурхан ингээд зэрэгцээд бас байхлаарэ бас болдоггүй энэ төр гэл ингээл эн чин учир мэдгүй болохоор чи ингээл тал талаас айгүй олон ийм одоо ингэж тавьж болдгүй нэг дороо ингэж байж болдгүй гэдэг ч юм ингээл янз бүрийн юм. Тэгээ нөгөө угаасаа л ер нь хүний хойдохоо бид нар чи хамгийн сайн хамгийн зөвөр нь хий гэж бодно. Тэгэл ягаад ч нэг юм болдгүй гэдэг юм сонсчихлоор тэр нэг юм болохгүй ч юм шиг л үнэхээр санагдаад л те. За өвгийнхөө бурхныг л ерөөсөө голомтон дээр нь ганцаар ингэ байлгая гэдгийгсэн чинь бусдын яах вэ? Тэгээ одоо бусдын хаана аваачих вэ ч юм уу те. Нэг бол одоо үргэлжлүүлээд одоо дахиж үтээд явах хэрэгтэй юм болов дахиж үтэхгүй ингээд одоо хадаг амьдранд ороогоод авдрандаа хийчихлээр бас ингээд ууралж хилэгнээд болохгүй болчдгийм болов гэд яг бас яг тийм юу асуудал бас үүссэн. Тэгээ яхав гандан дээр авчиж өгсөн л дөө тэр юунууд хуучин бурхнуудаа. Тэгэхээр бидний нөгөө
ерөнхий сайн мэдлэггүйгээс болоод хүн мэдээд байгаа өөр хүнийг дагах болчиход байна шүү дээ. Яг. Тэгэхээр тэр хүнийг мэдээд байгааг бид бас мэдэхгүй шүү. Тэ. Жишээ нь зул өргөж байгаа хүмүүс ингээд харж ирсэн чинь нэг чүдэнзээр 2 3-ыг асаадгүй маа гэхий. Тэгээд бодлоо. Тэр яагаад тийм болдгоо нь ямар номон дээр ч юм уу ямар ёсонд байгаа юм бол. Тэр одоо чүдэн совор газар бол энэ ч одоо хэцүү үстэй. Тэгэхээр хуучин дээр үед чүдэнз Монголд орж ирээд хэдэн жил болж байгаа гэж бодож байна. Тэгээ хуучин цагт бол галаасаа ийм зулны мод гэж байсан юм ба штэ. Урт нөгөө. Ингээд хөвөн ингээд яатсан. Тосолцсон. Тэгээд үзүүрээс нь ингээд асаагаад зулнуудаа асаачаад буцаагаад унтраагаад өнөнд авчулчихдаг. Тэгээд энэ мод чинь нэг л чүдэнс واخгүй юу гэсэн. Тийм штэ. Тэгээд тэрүүгээр 108 зулч асааж болж байна. Тэгээд зүгээр л хин нэг нь тэгэл хэлсэн. Тэгэл тэр нэрэ болдгоо байх гэлээс зул олгон дээр нэг чүдэн зураад ингээд яаж байгаа хаа утгагүй ийм зүйлийг бид нэр дагах болчихж шээ. Тэгэхээр наад яриа чинь бас одоо тулгамдсан бидний мэдхгүйгээс болоод яагаад өөд болсон бурхан бүтээдэг. Тэгэхээр шинжэн дээр яагаад заавал нэг бурхан буудаг вэ? Энийг төвдөр жидаг гэдэг байхгүй. Төрлийн эзэн. Төрлийг хариуцагч гэсэн утгатай. Дараа төрөлдөө та нарын тэр шинжэн дээр гарсан тэр зүг тийм хүн бол төрхнээ энэ төр гэдэг зүйл заалт бол заавал 100% баталгаажаагүй. Тэр хүн үнэндээ нэстэ нөгөө сэрэлт кинон дээр гардаг шиг хой зүг тонон гөрүүл болох тухай шинжэн дээр чинь байгаа. Тэгэхдээ тэрийг хизээч арга гэрт хийлж болдгоо. Тэр арга гэрийн сэтгэл зүйд нөлөөлөх нь санаагаар нэгэнт чаналж байгаа хүмүүстээр улам дарамт өгөхгүй тулд хамгийн сайн боломжийг дурддаг. Тэгэхдээ ямар нэгэн шантаатай хүнд буян сайн хийлгэж ийж. Та нар буян сайн хийгээд нэг бурхан шинээр бүтээгээд тэгээд ийм сайхан ном өрөөл сайн буян хийгээд майн сайн уншвал энэ хүнд нэг боломж байгаа. Сайн боломж нь тэр байна. Тэрийг л дурддаг зөвхөн. Түүнээс ер нь тэр нөгөө нэг шинжээдэн дээр аюул олон хувилбар байдаг гэсэн үг үү тийм. Олон хувилбарын хамгийн сайн таагүй хувилбар нь төрүүлээд ч байж болдог. Тийм байна. Тийм. Тэгэл нөгөө буцаад тийм хүүхэд болж төрхнээ. Гэхдээ буян сайн ивэл хүний төрлийг олон шүү. Хүн төрлөө олсны дараа бол нэг тийм одоо эрдэм маятай гэж ингэдэг штэ. Сэтгэлийг тайвшрахтаа буруу тайвширч байдаг байхгүй. Энэ угаасаа дахиад эргээл төрөх юм бэ. Бид нартэй ирчих юм байж хаа. Хүн болчих юм байна гэд ингээд тайвширчдаг. Үгүй тэгтэл та бурхны бүтээсэн үү? Буйны сайн хийсэн үү? Адаглаа та нар те өдөрт 10 минут майн уншиж чадах уу? Адаглаа. Хүн чинь нэг майн унших ч одоо 10 минутанд 20 минутанд майн ингээд тогсоодгүй уншаад байхад 49 хоног дотор 100 мянгаыг унших байхгүй юу? Тооцоогоор бол та нар ингээд тооцоо гаргаад үзээрэй. Маш жижиг юм. Тэгэхэд бид нэр 30 40 минут төгжрөх юу ч биш шүү дээ. Тэрийг төгжрөл тооцохгүй шүү. 30 минут төгжрлээ. Тэр хооронд ягаад майн уншиж болдгүй. Тэгээ арга гэрийнхэн дээр нэг автомат нэг хиймэл машинаар майн уншуулаад тэгээ нөгөөтгөнд ингээд бараг чихэнд чиртэй болоод шүн унтахтаа зарим нь унтраа чадахгүй унтаад чихэнд нь жон гэсээр гад нөгөө ёо ядаргаатай юм бэ гэд тэрнээс бодоход л нүгэл хураах гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэгэж биш. Яг өөртөө майн унш. Тэр бурхны сайхан чин сэтгэлээсээ бүтээлгээд тэрийг нэг хямдхан ингээд домонсон байдлаар биш. Яг ингээд эцэг 3 үед нь ядаж үлдэхээр бодож. Тэр зураг байлаа гэхэд гандлаа гэхэд 6 үед дээр яах вэ? Тэ баримл байлаа гэвэл тэрийг аваад шүтээд явхад хүмүүс. Тэр бидний эцэг өвгдөөс ирсэн бурхан шүтэн чинь сайн дайч биш. Ер нь хэн нэгнээ маань өөд болоход нь чадан ядан бүтээсэн бурхтууд байна. Тэгээ тэрнэр ингээд олуулаа болохоор бид нар шиг би энэ чи цаашаа би наашаа гээл 50 зул хүжий чинь булаацалдаад ийм биш. Ямар нэг айлын эрх ашигын зөрчилтэй байх юмыг нэг дор суулгаж биш. Эрх ашигын зөрчил гэж бурханд байхгүй. Гол нь юу вэ гэхээр болдгоо хоёр сахиус. Одоо нөгөө ертөнцийн жигдэн би дөрөвний хэлдэг онгонууд. Тийм онг орших магадaltaй тийм зүйлүүдийг нэг дор оршооно гэж байдгүй. Тийм. Хоёр өөр онготойгоо хоорондоо нэг өрөөнд хононо гэж бараг байдгүй шүү дээ. Ер нь бол хэцүү. Тэр чинь нөгөө онгоны зөрчил бол зүнхэн зөрчил байхгүй. Бурхан тийм одоо зөрчил гарахгүй учраас олон бурхан тавилаа гэхэд яг уу сахиуснууд бурхнуудын хамгаалалт гэдгээр доогуур байр эзэлдэг.
бурхад зохиослууд ялангуяа бурхан багш чи энэ шашны эзэн гэдгээрээ голлох байр суурь эзэлдэг гэдэг юм өрж зэгцэлчээд дунд нь зүгээр нэг л тахилаа өргөж бүгдэнд нь гэж бодоо. Тэгэл байж хахад тэд нэр ингээд олон бурхан болдгоо гэдэг чинь бас л даам үг болчихж шүү дээ. Тэгэл зарим нь ингээд хаашин тавих уу маах уу гэж гандангаар л нэг судар ном бурханы өдөр ирж байна. Хаяа харамстай айлын үе дамжуулаа шүтэж явбал өгөөж ивэлээ өгөх байсан юмнуудыг ингээ гаргуунд гаргачих чинь. За зарим нэрэг төлөг дээр бол бууж байгаа нь үнэн бурханы сахиус хуучны юм чинь болохгүй болчихжээ гэд. Гэхдээ тэрний арга зам нь буруу. Тэрийг сэргээлэг ахиж 18 гэхийн оронд тэрийг гаргаад гэж байгаа юм тий. Тэгээд байхгүй. Тэгэхээр оншилсан зүв боловч ардаас нь хэлж байгаа арга нь буруу байгаад байна. Тэрийг уг нь ингээд дамжуулаа шүтээд жишээ нь яг одоо өөд болсон өвөө гэж тэгэхэд өвөө чинь нэг төрөл 40 хоног дотор аавна. Авахд тэр бүтээлгсэн бурхан нөлөөлж өгч байгаа. Дараа нь жилийн ойн дээр ч юм уу өвөөдөө та нар буян хий гэж бодъё. Тэгвэл нөгөө бурхан ч хэрэгтэй байхгүй. Тэр бурханаар дамжуулж тэр өвөөд нэг зүйл хийж болдог. Тэр ихээс Европ гэдэг дагаал нэг юу цэцэг барайл шарилуурн гүгээд иж болохгүй. Тэр чинь тодорхой жилийн цээртэй тий. Аав хүнд 10 жил, ээж хүнд 3 жил гэдэг. Тэгтэл хятадуудыг дөөрөөгал ханшны хэрн итэ будаа барайл мантуу барайл гүгээд иж болохгүй юм. Энэ ч манаяас бас биш. Тэгэхээр юу вэ гингүүт нөгөө өөд болооч зориулсан бурхан хаана. Тэр бурхан багшийн үйлдвэр бурхан багш гээд тахил нөхөд бурхан багшийн тахилаг үйлдэх ч юм уу бас байдаг л да уг нь. Дорцсон байвал тэгээд тэрэнд нь дахиж төв 10 өргүүлээд тахил өргөөд эсвэл бурхан багш том бурхан багштай орон хийдүүдийн бурхан багшд нь зориулаад бас юм тавиулаад тэгэнгүүт тэр бурхан багш нь тухайн талигажид зориулж бүтээсэн бурхан нь нөгөө талигаачийн дараа төрөлтөө холбогдож гол шийжин байхгүй юу контакт тэрийг устгаж хэрэггүй байгаад байгаа уг нь. Тэгээд хойш хойштой ингээд шүтээд явж гин зарим бурхтууд ягаад гэхээр давхар байдаг штэ. Жаазан дотроо давхар хийцэн. Тэр чинь бас нэг арга байхгүй юу? Ижил төстэй бурхтуудаа нэгтгээд давхарлаад хийцэн. Ягаад өөд болоо чинь ингээд нэг зураг барьдаг болсон чинь 100 жилийн дотор боллоо штэ. 1926 он гэж бодъё. 1926 онд шашин ном гайгүй байсан. 100 жилийн өмнө. Тэгэхээр 1937 оноос хэцүү болж иргээд шашны зан үйлүүд хоригдоход нөгөө өөд болоочийг хөдөөлүүлэхдээ урд нь хамгаалж барьж явдаг бунд хорлын юм байна. Хоригдсон. Тэгэнгүүт Оросыг дөөрэж байгаа юм болж талигажийнхаа зургийг Ленин, Сталины зураг шиг ингээд өөд болсон зураг нь байж идэг шиг талигачаа бүтээгээд тэрнийхээ ард бунд хорлоо нуугаад тэгээ барай авчиж байгаа. Тэгсэн чинь одоо нөгөө бунд хорлон байдгүй зураг яваад байдаг. Зурганы ард нуух шаарддаг болсон. Гэтэл гол нөгөө утга чанараа ингээд 100 жилийн дотор алдчихлаа. Ингээд тийм. Тэгсэн хэрнээ хүний тоол гин тэ машины юуны өнгөл гин нэг тийм онцгийн шаардлагагүй зүйлэн дээр бид нар айхтар яс бариад байна. Маш яс барьд юм биш. Хамгийн шаардлагатай зүйл нь 49 хоног та ямар буян хийх гээд байна. 7 хоног дээр нь ямар түлхүү юм хийж байна. Сүр уугуулж байна уу, майн уншиж байна уу, зул хүчээ сайхан өргөж байна уу. Тэгээд тэр бурхны сайхан бүтээлгээд тэр нь тахил тавиг өргөж байна уу. Тэгээд тэр 7 хоног дээр нь сайхан орон хийдийн хурал номонд оролцоод тэгээд тэр нэг чүтэнцтэй нэг 5 цаас ингээд барьдаг даа лам. Тэр чин талигаач тэр уншиж байгаа лам хоёрын хооронд ураг садны холбоо байхгүй бол ах дүүгийн холбоо байхгүй те багш шавийн холбоо байхгүй бол эсвэл өгөө авааны холбоо байхгүй бол тэрний аль нэг холбоосыг хийх нь нэг юм өгж авсан байх хэрэгтэй. Тэгээ холбоотой бол тэрнийг талигаачтай контакт хийж өгч байгаа. Холбож өгч байгаа. Бүгдийн тэр лам уншиж исэн хурал нь уг нь өөр айлын хурал байж болно. Тэр хийдийн угаасаа уншдаг хурал байж болно. Та нар очиод нэг өнөөдрийн манц бэрээс нэг цайны сүүг нь хийчлээ те. Цайнд нэг аяг сүү хийчлээ. Лам болгоны гар дээр нэг чүдэнц нэг юмтай нэг дан юм өгөхгүй санаатай нэг юмтай хамт өглөө. Тэнгүүд өөд болоо чи нэрийг хамаагүй биччихин тэн дээр чи хилчиж болно эсвэл. Тэгэнгүүт тэр авсан лам болгон ийм ирлээ гэдэг ингээд дотроо бодоол ингээд яхад шууд талигачтай контактлж. Тэгээд нөгөө тэр өдрийн хурал ном давхар контакт тэр
тийшээ канал сувг орчиж Тийм байсан. байна. Ийм маягаар буян хийж явдаг. Тэгэхээр тэр бурхныг бити устгаарай. Тэрийг бүтээх хэрэгтэй. Харин элдв янзын шинэ онго бити босгож тэрэнд чи юм оршдог. Оршоод харин жинхэнэ олон онго нэг дор тавьбал жинхэнэ булаацалдаан болно. Болох магадaltaй. Тэр юмнуудаа ялгаж л ойлгомоор л юм байна те. Юу гэдгийг Гандангийн хашаанд байдаг мод хүмүүс хүслийн мод гэд нэрлэлсэн. Бидний 1980-ад онд бидний баг байхад тэр мод хүслийн мод нэргүй байсан. Ингээд бас л шинэ нэртэй болчлоо та нарын буйнаа. Зүгээр л мод байсан гэж үү. Тэр зүгээр ямар түүхтэй вэ гэхээр гунгаач байлан датсангийн буулгаж чадаагүй багна. Тэрийг хөрөөтгөд цус гарсан гинлээ. Тэгээд тэрийг яагаад гисэн бэ гэсэн чинь 1906 онд 13 дугаар далай лам хүрээнд морилоод гунгаач байлан датсанд өөрийн дагуулж ирсэн 13 гівш лаарамптай хамт ном хаялцаж Монголын мэрэгдтэй ном хаялцаад өдөржин шүнжингийн юм болсон. Тэгээ үүрээр гадаалахтаа тэр багныг мотраараа ингэж эрхийн хуруугаа ингэж доош нь харуулж ингэж дарсан байдаг. Тэгээд энээс энэ л үлдэхэндээ гэж дүндгэнсэн байхгүй бошиг үзүүж одоо ирээдүг эндээс энэ л үлдэх юм байв да гэж. Тэгэж бурхан Монголын шажин бол үнэхээр мундаг болж төгс туйлдаа хүрчижээ. Тэгээд жаргаж байгаа зулын гэрэл шиг л болчихжээ гэж. Жаргаж байгаа зулын гэрэл чинь хамгийн тодорж ирээд пүг гэд байхгүй болох гэж байна. Тэгэхээр 37 оныг зөгнсөн л байхгүй юу. Тэгээд жаргаж байгаа зулын гэрэл шиг болчихжээ гэж хэлээд мутраа хүргэхэд нь манай хожичвол дор нь мутраа авахт нь л ерөөсө тэмдэглээд авцсан гэж. Тэгээ бидний богооход яг 5 тод байсан байхгүй юу. Тэгээ ингэж дарж дагаж бурхан далаа гişin бутар тавьсан хэлбрээр нь тавьж агаад нэг айдас авдаг байсан. Тэгээд далаа лам энийг айдсалсан. Тэгээд 37 онд хөрөөтгт нь нэрэл хөрөөний мөр байсан. Одоо тэр чинь ингээ идэгцэн байхгүй. Ингээд идэгсэн юм одоо цементэн доор орцсон. Тэгээд энэ модонд хүмүүс ингэж мөргөөд байтал тэр олон хүмүүс хүжгэлж мөргснөөр тэр мод хүчтэй болчихж байгаа. Нээр нь далаалам 10 наалтчихж байгаа. Тэгэхээр хүмүүс тэрийг одоо хүслийн мод гэд нэрлэнэ үү, юугаа гэд нэрлэнэ. Очоод залбирж л байгаа нь бол бас утга учиртай байна. Түүн шиг өөр газрыг та нар ингээд нэг ээж хад хүслийн хад гэд нэрлээл мөргөөд байхад тэнд нэг юм оршино. Гэхдээ сайн юм орших муу юм орших мэдхгүй. Та нарт ямар ч нэг нөлөө бүхий байна. Тэгээд шүтэх тусам нөлөө орж эхлэн хүч орно. Гэвчиг тэр онг сахиусанд аврал одуулж байгаа бол бурхан сахиусанд аврал одуулсныг та нар цуцалж идэг. Амьгийн аюулна. Аврал одуулахдаа зүгээр надад нэг ингээд ийм ажил байгаа та нэг туслаарай, аян зам болгоогоорой гэсэн маягаар болно. Энэ насны ойр зургийг. Бүр одоо аварч өршөө мөршөөгээд аштын амар амгалан хувь завлангаа даатгаж байгаа бол болохгүй гэсэн байна. Энэ юм жоохон хэмжээ хязгаарыг мэдэх хэрэгтэй. Одоо манай контентийг ерөнхийдөө эмэгтэйчүүд, ээжүүд голцоо үздэг. Тэгээд энд бас асуумаар байгаа зүйл нь нөгөө ихийн ерөөл гэж нэг хүчтэй зүйл. Би болохоор өөрөө тэрэнд маш их итгэдэг. Одоо ээж хүн үр хүүхэдтэй санаатай болон санамсаргүй юу гэж одоо хэлнэ. Тэр ингээ буцаад ягаад ч юм хүүхдтэр тусдаг гэж би болохоор итгэдэг. Тийм болохоор нөгөө хоёр хүүхдээ бас загнахтаа одоо чи тэнэг юм уу гэж хүртэл хэлж чаддгүй байхгүй юу? Ингээд тэнэг мангар юм уу тэр минь надаас унсан үр хүүхдэд л яагаад би хүүхдэд тэнэг мангар юм уу гэж загинж байгаа үлээ гэд тэ. Тэгэхээр нөгөө ингээд хэлж байгаа үг болгоно нь зэмлж болно. Гэхдээ тэр нэг тийм зэмлэн хүртэл нэг тийм ерөөлттэй ч юм уу байх ёстой юм шиг надад санагдаад би айгүйх тэр дээр хичээдэг. Тэгэхээр тэр яг одоо ээж хүний үр хүүхдэд хэлж байгаа үг ер нь үр хүүхдэд яаж тусдгийг үнэхээр одоо бидний итгэдэг шиг ээжийн өрөөл, эхийн амны өрөөл гэж одоо бас яг юу байдаг юм бол та энийг нэг тайлбарлаж өгвөл. Эцэг их багш 3 ингүү 3 ачтан гэж одоо дурдсан байд юм ээ. Тэгээд эцэг ихтэр одоо би хүүхэд талаас нь хэлж л да. Ижи аавда гаргаж байгаа хандлага тэр одоо сайн муу зүйлээс эргүүлж өөрт нь ирэх асуудал бол хамгийн хэцүү. Хүнд байдаг. Тэгэхээр ээж нь сайхан санж сайхан өрөөсөн байж болно. Ээжийн хэлсэн өрөөл учиртай болоод хуучин ном судартай хол явах гэж байна. Ижи аавда мөрөгдөн ш түр. Бурхан шиг ижи аавда мөрөгж байна. Мөрөг гэсэн байдаг. Бурханы номонд төртлөө.
ижи аав 3 ачтнаа оройдоо хамгаалж хадгалж нандинж явах хэвээр. Энтгэхт яагаад тэр одоо кинонд харвал энтгэхт ингээд хөл рүү ингээд үлмийг ингээд барьж байгаад мөрөгдөг. Энэ ёс ч юм бол одоо олтол байж байна. Тэгээд үлмийг нь угааж өгдөг. Тэгээд тэр эцэг ихийн тэр хол явахад та бидийг ингээ өрөөгөөч гэж хэлж байгаа. Тэр ижи ааваас тухайн хүүхэдтэй маш том тийм түрүүний хэдүүлээ контакт ярьлаа шүү дээ. Мах цуснаас нь яг одоо тэр хоёроос бий болсон тэр мах цусан холбоос нь бол бүр тий. Одоо амнаас амьд тасалж биенээс нь бие тасалж ийн гэж үзнэ. Өөрийнх нь оюун санаа тэр үүлийн үрээр тээж ирсэн сүнсэл тэр хүнийх. Бусад зүйл нь тэр ээж авах байхгүй. Тэгээд тэр ижи ааваас бүхэн 100% хамааралтай. Тэгээ ээж аав нь хүүхдээ одоо хараагүй хаяад салаад явцсан ч байна уу? Тэр ижи аавдаа гомдох биш. Уг нь бол гомдолтой байдаг л да хүмүүс. Гэтэ гомдох уг нь хэрэггүй байгаад байна. Ээж аав нэг нь чамайг ингээд нэг дэлхий дээр хүн болгоод бүтээгээд өгж байгаа хамгийн том ач байдаг. Тэрэн дээр өсгөж хүмүүжүүлэхэд бол тэр хүн болгоснээс дараа ордог. Тийм болохоор судар дээр бол одоо Авдармын номон дээр хүртэл тэр тээгч ихийн асуудлыг хөндсөн байна. Хүний ураг хөвлөд бус тээлгвэл одоо нэгсэн хуруун шил шиг юм бичсэн ба штэ. Тэгэж одоо дулаан чийг дулаанд хадгалж бойжуулсан бол тэр ээжтэй юу ээжгүй юу гэдгийг асуудлыг хөндсөн байна. Тэгэхээр энэ дээр бол яг ургийн эсийн ээж гэж хэн бэ гэдгийг л баримтлсан байна. Тээгч ихийг 2 тавьсан байна. Тэ. Өсгсөн өрлөг ихийг бол 3 тавьсан байна. Тэгэхээр яаж нь ерөөсөө энэ эцэг ихийг ихэд хийлгэнсэн, хорлсон магадгүй тэр амийн хөнөөсөн асуудал бол энэ дэлхий дээр хамгийн аимшиг 5 нүглийн 2 нь гэж хэлсэн байна. Эцийг хөнөөх, ихийг хөнөөх. Тэгэнгүүт тэр хөнөөх асуудал дээр тэгвэл эцэг ихэн жинхэнэ эцэг ихээ ярьж гин үү, өсгснийг ярьж гин үү, тээснийг ярьж гин үү гэдэг асуудлыг ингэж нарийн авсан байдаг байхгүй. Тэгэхээр бид нар бол Бурхны ном гэл ингээд та нар төвдөр нэг юм уншаал байдаг гэж боддог. Тэрнийг бол бүгдийг нь орчуулсан, бүхэл бүтэн ганжуурыг орчуулсан орчуулга гарч л байгаа. Хүмүүс үздэг байхгүй. Тэ? Атаглал жадам гэж судар байна. Тэн дээр юу гардаг болгоод хэсэг үзэл уйдчихдаг. Яаж өнгөө шиг юм уу бидний зүгээр уран зохиолын ном шиг байх вэ? Тэр чинь гүн ухаан философи явж штэ. Тэгээд тэр номнуудаас ингээд нарийн судлахад юм сэдв дээр авд арам гэхэд нэг сэдв, судрын аймаг гэдэг нэг сэдв, Винан аймаг гэдэг ёс зүйн сэдв. Тэгээд нөгөө нууц тарны ёс гэдэг одоо бидний үл ойлголтох. Тэгээ нэг талаасаа тийм садар самуун чим шиг, нэг талаасаа хамаа намаагүй мах арх юу ч хамаагүй зайд орцсон явж идэг. Тэгэхээр энийг яаж хороор номготгож ингэж эргүүл тэрийг хүчийг өөрийн өөр дээр ашиглаж байгаа тухайн нууцыг бид мэдэхгүй шүү дээ. Мэдхгүйгээс болоод зүгээр гадна өнгнөөс нь ингэж хандах гэдэг аюултай. Тэгэхээр энэ эцэг ихийг ярьж байгаа дээр та нар ээж аавд гомдох асуудлын шалтгаан байж болох ч гэсэн та нар энгийн хүнд гомддгоос 1000 дахин хүчтэй аимшигтай хилэн сураадаг. Ижи аав таныг ингээд санаанд ч хүртэл сайн өсгөөгүй, тэтгээгүй, сайн харж хандаагүй байж болох ч гэсэн тэр хүний ачийн санд явах юм бол өөрийн чинь дараагийн ирээдүйн асуудалд их ивэлтэй, ээлтэй. Ачийн санд ядаж намайг намайг хүн болгоод өсгөцсөн шүү дээ. Тэр нь ингээд одоо яг эцэг ихийн хайр халамжийг авч чадаагүй нэг үүлийн үр яваад байгаа. Тэр үүлийн үр зөвхөн тэр ээж аваас болоогүй шүү дээ. Өөрийн чинь хувийн асуудал байна. Өөр төрлийн нэг эцэг ихийн асарч хандаагүй, ээж үр хөвгтөө ээж аваа асарч тойлоогүй нэг үр төлөөс хожим өөрөө үр хөвгтөд тойлуулахгүй байх юм. Эсвэл үр хөвгтөө асарч бойжуулаагүй гимиг өөрөө үр хөвгт нь болчоод тэгж авч байгаа. Тэгээ энэ үүлийн холбоос нь дандаа тим ээж аваа олж төрнө гэсэн үг. Ойлгосноо? Та азгуутайд нэг тийм одоо айл төрсөн юм биш. Богд зонхоо хэлсэн мэт те. Урд нь юу хийснийгээ өнөөдрийнхээ амьдралаар хараарай гэж. Хожим юу идэлхийгээ өнөөдөр хийж байгаа үйлдэлээр хараарай гэж ингэж хэлж байгаа. Тэгэхээр энэ бүхэн чинь бас л мөнх биш.
битгий гутар. За миний тавилан энэ насны тавилан ийм л юм байгаа. Гэтэ тэрний урд би бүр Чингис хаан шиг явсан үе байгаа бид нарт. Тэ хорол зүрийн хаан гэдэг чинь Заграваадын хаан гэдэг чинь дэлхийг захирна гэж байгаа юм. Тэгэхээр дайн хийхгүйгээр захирах, дайн хийж захирах гэд 4-5 ингээд эмблем юу гэдэг вэ? Эренбэнд байдаг. Манай Чингис хаан яг хуу дайн хийж захирдаг нь байсан баг. Хорол зүрийн. Гэхдээ бид нар тийм байж үтсэн. Дэлхийн хамгийн баян байж үтсэн. Тэ 500 хатантай байж үтсэн. Тэгэхээр энэ бүхнийг бодохоор та нар өнөөдөр би энэ наснуудаа зүгээр бүр хинч биш байж болно. Юу ч байж болно. Гэхдээ энэ бас л мөнх шүү байхгүй. Тэр ч мөнх сайхан байсан амьдрал мөнх байж чадаагүй, энэ нас амьдрал байж чадаагүй. Тэгэхээр юм бүхэн мөнх биш болохоор битгий гутар. Харин дараагийн процессыг өөрөө бэлд, зөвөр бэлд. Тэгээ ээж ааваагаа сайхан асарч хүндэл. Тэгээ ээжийн аваастаа сайхан хандаад заахаа зарим ээж аав жоохон буруу гэх юм уу, хүүхдээ буруу загнадаг, буруу хүмүүжүүлдэг тийм зүйл байна. Гэхдээ тэрийг яалтав, тэрийг ч одоо нөгөө өөрчлөхөд хэцүү л. Тэгэхээр одоо том болсон хүүхдүүд бол ээж аавдаа хажууд нь байхад нь гомдоочоод уурлаад ингээд буураа барьж чадахгүй жоохон зай барь. Тэгээд ээж аавгаа ачийн бодоод биний ууралдаг бол миний буруу шүү гэж. Чи 100 хүнд ууралсан нь илүү хөнгөн тусна. Энгийн. Ээж аавдаа 1 секунд уурлахын оронд өөр хүнд 100 хүнд 1 цаг ууралсныг хилэнц нь баг тусна. Тэгэхээр ээж аавтаа болгоомжтой хажууд нь байхдаа ер нь жоохон даруул. Тэг ингээд нэг ээж ааваа хүндэлж хандах хэрэгтэй. Эхийн сэтгэл үрээл боддог. Ялангуяа ээж дээр ярьдаг те. Ээж хүүхдээ л сайн сайхан яваасай л гэж боддог. Тэгэхээр хүүхэд нь би сайн сайхан яваагаал ээж аавдаа харуулж яхад л уг нь сайн болчихж байгаа. Тэр хүний санааг амраач. Тэгээд ээж аавдаа чадал боломжоор нь ядарсан үед нь туслаад байх хэрэгтэй. Тэгээд нэг цаг заваагаад нэг хаяа уцсан. Одоо би ч ялгаагүй. Ээж ярилаа. Ээж завгүй дараад янда яг завгүй байхад тэгээд хэн дахин зааддаг гэдэг. Ингээд бодож байгаа хожим харамсан шүү дээ. Тэр хүнийг залгаасаа гэд тэгнэстэй. Тэгэн шүү дээ. Тэгээ мэдээд байгаа хэрнээ бид нар нэг нийтлэг тийм алдаа байна. Ээж аавыг мөнхөл байх юм шиг бодож байна. Байнга л байж байгаа юм шиг бодож байна. Үгүй. Тэгэхээр байгаа үед нь сайн баярлуул. Сайхан юу гэдэг вэ? Баг зовоо. Тэгэхээр шинжлэх ухаан энийг нэг нотолсон байна. Та нар сонссноо. Далайн яст мэлхий зулцгаа өндгөө элсэнд болж орхичоод далаа руу горчдөг. Тэрийг хөхүүлдэггүй, ингэж хөвлийгээрээ бүлээцүүлдэггүй. Тэгэхэд байж байгаа далайн мэлхий бойжоо тэндээсээ үлсээ ухаж гараад далаа руугаа мөлхдөг. Зарим нь бүр тэр чигээрээ үүрээрээ босож ирдэггүй. Өндгөн дотроо үлж ирдэг. Энэ яагаад вэ гэж судалсан чинь их далаа нөгөө зулзгалсан мэлхий хаана явж ийн гэдгийг наадсан. Зулзгалсан мэлхий далаадаа үхэхээр зулзаг өндөг тэр ирэг дээр үхт юм байна гэдгийг шинжлэх ухаан тогтоосон чинь тэрийг Авд армын номон дээр зод завааг зохиосон Басу Бандугийн альтцсан байсан биз дээ. Юу гэсэн хэр ирэг дээр байгаа үр зулзгаа инэрсэн сэтгэл нь тасраагүй цагт гэж байгаа байхгүй. Тэр зулзаг бойждаг баг гэж. Тэгсэн чинь хөөхий их нь үхчихэр чи инэрх сэтгэл нь тасарчаа үргэлж. Тэгэхээр тэр далаа дотор хөвж яваа мэлхий энд байгаа тэр 100 өндгөн зулзган өндгөө бодсоор л явсан үед тэр өндөг бойж жил байдаг байна. Сонирм байгаад. Тэгэхээр энийг шинжлэх ухаан ихийн сэтгэл үртэй холбоотой байдгийг нэг шижмээр ингээ гаргачихсан. Амьдралын бодит жишээгээр та нар ээжийн сэтгэл хүүхдэд сэр хийгээд үрдээ санаан зовход тэр хүүхдэд нэг юм болсон байдаг шүү дээ. Эн чинь контакт явж байна. Энэ контактыг хинч үгүйсэхгүй харин ч шинжлэх ухаан баталж өгч байна. Тэгэхээр энийг бодсод та нар Алтан гэрэл судар дээр тэр бурхан багш бодисодоо байхдаа бие өлөгчм 5 зулцахтай өлөгчм барсад бие өгж явах түүх гардаг. Тэн дээр хатан ээж нь 3 хүүгээ ингээд хальт унтаа зүүдлэхтэй 3 хүүрзгэн шувуу нисэж явтал шонхор нэг багыг нь шонхор шүрчлээ гэж зүүдлээд дахиад дараагийн зүүдэнд ингээд зүүд солигдсон чинь шүдэн ингээ унлаа гэж үзсэн гэж. Тэгээс ирээд
их сэжигэл зүүднээсээ сэжиглж хаанда хуучны үгэнд хүүрзгэн шугуу хүүгийн сүнс гэдэг юм аа. Дээр нь бас шүд унлаа гэж зүудлээ. Энэ их муухай юм аа гэж. Тэгээд одоо 3 хүү мэн зүгээр байгаа даа гэж. Тэгээд хаана болохоор одоо аав нь жоохон үл тамсан. Гайгүй л хэлгүүтэй гэжсэн 2 хүн хүрээдэрч байгаа. Тэгээд жижиг нь яасан гэд. Тэгсэн ойд үлдсэн штэ нэг амт үүснэ гэж үлдсэн штэ. Тэгээд болохоо байлаа гэж мэдээл цэрэг хөдөлгөөл очисон чи айл хэдий итцсэн байсан байдаг. Тэгээд ойлж яхад нөгөө бурхан бош тэнгэр төрчихөж байгаа тэр буйнаар. Тэгээд тэнгэрийн төрөл чинь нөгөө сайн буй хүчтэй буйны үл чинь 49 хоног хүлээдэг юм байна л да. Шууд юу төрөл юулж болдог. Тэгээд тэнгэрээс нөгөө төрөнгүү тэнгэрүүдийн нэг ялгаа нь хаанаас төрснөө мэддэг. Ямар үйлээр тэнгэр төрчлөө гэдгээ мэддэг юм байна. Төрөнгүүтэй. Тэр чинь нөгөө ихийн умаад бойжих сар хэрэггүй юм байна л да. Тэгээд шууд төр нөгөө элбийн төрөлтөөр төрдөг учраас ихийн умаа шаарддаггүй шууд төрдөг. Тэгээд төрсөн даруйда өөрөө ямар буйнаар төргөө гэдгээ мэдэнгүүтээ би чинь бие баранд өглөг болгоод өгсөн юм байна шүү дээ. Тэгээд одоо нөгөө ээж аамаа сүйд болж байгаа байх таа гэд очиод иргсэн чинь ээж ан тэнд ухаан алдаад ингээд өө юм болж яхаар нь тэнгэрээс цэцэг цацаад тэгээд та ингээд тайтгараа гэдгсэн чинь чи хинбэ гэдгсэн би таны хүү чи тэр байна. Би ингээд ийм сайхан төрөл авцсан шүү. Та нар битгий шаналаарай. Наад ингээд юугаад ингээд намайг одоо ингээд айтайхан оршуулад юм сэтгэлээ марттаа гэд. Ингээд тайтгаруулсан тухай алтан гэрэл судартаар гардаг. Тэгэхээр энэ нөгөө тэр газрын би очиж үзсэндээ ер нь Катманду, Непалийн нийслэл Катмандуд байдаг. Тэр баранд бие өгсөн газар нь босгосон сувраг. Тэр суврагны доор тэр ясн байдаг. Тэр баранд бие өгсөн. Тэр бурхан бош өөрөө тэрийг шавнартаа үзүүлж та нар бодисатвагийн яс үзэх үү гэж. Тэгээ сонирхаа тгий гэсэн чинь наатахаа уух гэв. Тэгээ уухсан чинь тийм эрдний сав гараад авдар алтан зандан авдар дотор одоо зис юм уу хүрэл авдар байсан. Тэгээ тэн дотор хүний яс байсан. Энэ яац яс юм бэ гэсэн би бодисатва байхдаа нэг амьтны бурхан болох гэж өрөөл тавиад буян хураад явах үедээ нэг удаа ингээд 5 зулцахтаа бар өлсөд өгч яхаар нь өөрийнхөө биеэр өглөг өгсөн юм аа гэж. Тэгээ тэр түүх үлдээ тэр нөгөө тэрэн дээр сувраг босгосон нь Катмандуд байдаг байхгүй. Зээ гээд л одоо үнэхээр яах аргагүй л том баялаг сэдвэлтэй одоо бараг үзэгчд маань дахиад дугаар нь ихэх баха гэхгүй тий. Хоёр дахь нь хаана асуух асуулт бас зөндөө үлдлээ. Яг үнэндээ бол бид нарт бас их мэддэг юм шиг хийд нөгөө түрүүний ярьсан те хийгээд байдаг хэрнээ утга учирыг ухаж ойлгоогүй дадлалцсан юм үйлдэлүүдийн ард ямар том зүйл байдаг вэ гэдгийн дөнгөжл зах цухаас нь ярихад аль хэзээний манай подкастын нэг бүтэн дугаарын хугацаа ингээд болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр хэрвээ үзэгчд маань бас өөр асуулт байх юм бол магадгүй комент хэсгээр бичиж үлдээгээрээ. Тэгээд хэрвээ таны бас цаг зав дахиад таарах юм бол тийм одоо азтай учрал дахиж бидэнд одоо тохиох юм бол бас бит хоёрт мөн үзэгчд маань ч гэсэндээ олон асуумаар мэдмээр зүйл үлдсэн бахаа гэдэгт итгэлтэй байна. За тэгээд энэ удаагийн маань Сөүл лабын зочноор Гандан Тэгчлэн хийдийн Дашчомбил Датсангийн гівш Төвдөн Сэрэн өргөдөө ирсэн. За